За манай форумын сүүлийн хилцүүлэг байгаа. Тэгээд залуусын оролцооны талаар бид нар залуу монгол гэдэг сэдвийн доор хэлэлцсэн. Тэгээд бид нар одоо оны төлөөллийг жочнороо өрсөн байгаа. 70 он, 80 он, 90 он, 2000 оны залуучууд байгаа. Тэгээд одоо хин хэдэн оныг хэлэхлээр бас арай бүдүүлэг болчих гээд байгаа шиг байна. Та нараа өөрсдөө таагаараа. Тэгээд эхний асуултаа би тавья. Сая ингээд хурлын талаарх сэтгэлдлүүдийг гүйлгээд харж явах цөөнгүү комент нь байсгээл хурлуу хийдийн зардал мөнгө үрдэг, үрдэн баахгүй энэ төргээл нэлээд их шүүмжил байлаа. Тэгээ та нар лөө би нэг удаа яриад хуралд оролцооч панелисттэй эхний одоо хүсэлтээр тийм гэж хэлсэн. Яагаад тэгж хэлсэн бэ? Яасан их хурал дуртай огнод вэ? Яагаад энэ хурал энэ сэдвд панелистээр оролцох болсон шалтгаан үндэслэлээ товчхон хуваалцаач өөрснөө бодлоо. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би ойлгоо компани нөөцийн үнэлгээ геолог хайгуул гео орон зай мэдээлэл хариуцсан менежер байна. Тэгэд өнөөдөр ямар ч байсан энэ одоо хурал хилцүүлэгт орж байгаа шалтгаан бол мэдээж байгаа. Тэгээд юу гэхээр бид нар бол өнөөдөр мянган залуучдын төлөөлөл бид өөрсдийнхээ дуу хоолой, өөрсдийнхээ үзэл бодлыг энэ чөлөөтэйгээр илэрхийлнэ гэж боломж олгосон гэж утгаараа энд ирээд сууж байгаа гэж ойлгож байгаа. Баярлалаа. Яцсан тий. Миний бодлоор болохоор яагаад ихний дуудлаар зөвшөөрсөн гэхээр Монголын эдийн засгийн форум залуучуудын оролцоо ярих гэж байгаа. Монгол залуу хүний тухай ярих гэж байгаа гэдэг нь надад маш их сонирхолтой санагдсан. Тийм учраас тэнд залуучуудын төлөөлөл болоод тэгээд ихэнхдээ бол бизнесүүд байгаа гэж ойлгож байгаа. Тийм учраас бизнесүүдэд бас энэ монгол залуучуудын оролцоо, монгол залуу гэж хийн гэдэг талаар үзэл бодлоо хуваалцахыг хүссэн. За би өөрийгөө нөгөө 90-ад он гэдээ ойлгоо яваадсан. 80-ад он байсныгаа өнөөдөр энэ арга хэмжээгээр мэдлээ. Тэгээ яг би сүүлийн 23 наснаас эхлээ сүүлийн 8 жил яг энэ сайн дурын чиглэлд залуучуудтай их ойрхон ажиллаж байгаа. Тэгээд залуучуудын талаар сэдв хөндөгдөж байгаа болохоор бас нэг энэ талаар дуу хоолой болох нь бас нэг үүрэг юм болоо гэж бодоод өнөөдөр оролцож байгаа юм аа. За баярлалаа. Манай хоёр залуу. За би болохоор өмнө нэг энэ яг өөрөө зохион байгуулалтын дээр нэлээ 2 жил ажиллаж байсан. Тэгээд энэ удаад болохоор яг өөрийнхөө дуу хоолойг яг залуу хүмүүс яг юу гэж хэлмээр байгаа юм бэ гэдэг тал дээр яг өөрийнхөө санаа бодлыг илүү хэлээд оролцъё гэж бодсон. За миний хувьд болохоор панелистаар яг 10 минутын өмнө өргөдөх шиг боллоо. Тэгээд ягаад зүгээр оролцож бас энэ асуудлаар ярилцъя гэж бодсон бэ гэхээр ер нь яг судалгаа хийдэг хүний хувьд ингээд олон хүмүүстэй уулзаад явхаар бол бид яг хариуцлага асуудлыг бол дандаа өөрсдөөсөө холдуулдаг юм байлээ л дээ хувь хүний хувьд. Ялангуяа одоо нийгмийн болж бүтэхгүй байгаа асуудлуудаар залуучууд бол их бухимдалтай байдаг хэрнээ буруутан дандаа өөр газараас хайдаг. Ах нар гэж ярьдаг тэд нар болохгүй байгаа учраас юм байна. Тэгэхээр яг энэ одоо энэ форум бас яг бид нар асуудлаа нээлттэй нэг үгүй ярилцаад өөртөөсөө бас тодорхой хэмжээнд бас буруугаа дахиж хайх ийм боломжийг олгох юм болов уу гэж бодсон учраас оролцож байгаамаа. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд зардал мөнгө дэмий үрж хурал хийгээгүй юм бэ шүү. Тэрийг бас та нар мэдэж аваарай. За жинхнээс ихний асуулт руугаа оръё. Сая Батсугар захирлын танилцуулсан тайлан дээр олон улсын судалгаагаар манай залуучуудын оролцоо дундаж нэлээд боломжийн гэж гарсан мөртлөө сүүлийн слайдууд дээр яг дотоодын их усрээс авсан мэдээллүүдээр улс төрдөх, нийгэмдэх оролцоо баг 20% хүрэхгүй гарч штэ. Тэгэхээр яагаад энэ судалгаа юм зөрүүтэй байгаад байна? Бид нар ингээд залуучуудын улс гэж ярьдаг. Яг тэр 20 хүртэлх насны залуучууд 1 сая 35 6 хүртэл оруулах юм бол нийт хүн амын баг 64% болж байгаа хэрэг би буруу санаагүй бол Монгол улс залуучуудын улс гэж чийжэд илддэг. Энтэй та нар санал нийлэх үү? Тэр залуучуудын хүч нь хаана вэ? Та нар мэдэрдэг үү? Мэдэрч гин үү? Яг мэдээж юуны хувьд олон улсын залуучуудын хөгжлийн индекс гэдэг байгаа тийм. Энэ бол 1-р 16 онд гарсан юу. 2-р 10% хувьд бол хэд хэдэн одоо үзүүлэлтүүдийг авчаа. Монголын яг одоо иргэдийн оролцоо гэж байгаа тэр асуудлаар бол
яг тодорхой асуудлууд л байгаа. Нийлүүлээд аваад үзэхээ яг индексжүүлээд бодвол ямар байх юм бас мэдэхгүй тий. Тэгэхдээ яг таны хоёр дахь асуулт нь нөгөө залуучуудын улс мөн үү гэдээ та асууж байна тийм үү? Миний бодлоор бол би бол үгүй гэж хэлнэ. Яг тэгэхээр залуучуудын яг оролцоо дуу хоолой нийгэмд бол одоо тодорхой байр суурийг байх ёстой байр суурийг эзэлж чадахгүй байна гэдэг нь сая тоонуудаас бол харагдаж байна гэж бодож байна л та. За манай босод оролцсны санал нэг байна уу? Залуучуудын улс биш гэдэг том судалгааны хүрээлэнгийн захирал хэллээ шүү дээ. Миний бодлоор бол яг сая энэ хэмлээ Бацуугар гэдэг хүний одоо ихтгэлээс харахад бол яг тооны хувьд бол энэ өөрөө бол яг том тоо харагдаад байна. Тэгэхээр бас нэг талаас нь харахад бол яалчгүй энэ бол Монгол одоо оронд залуусын одоо оролцоо хувь нэмэр тэрэн дээр тоон хэмжээ бол яалчгүй том тоо харагдаж байна. Энэ дээр бол би бол яг тэр утгаараа бол санал жоохон зөрүүтэй байна. Яагаад бас нөгөө талаасаа оролцооны хувьд бас би бас ярих гэдэг юм л да. Юугээр одоо чинь манай компанийн хувьд, уул уурхайн компанийн хувьд яг одоо тий өнөөдөр ойлгоод гэдэг компанид бол нийтдээ бол нэг 15,000 орчим хүн ажиллаж байна. Тэгээд яг манай хэлтэст одоо ойролцоогоор нэг 60 орчим хүн байна. Тэрний одоо 90% нь 24-өөс 35 насны хүн ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр бусад одоо манай компани бусад одоо хэлт нэгжүүдэд хараад байхад яг л энэ харьцаа бол бас ерөнхийдөө харагддаг. Тэгэхээр юу хэлэх гээд байна гэхээр ерөнхийдөө бол яг уул уурхайн компанийн хувьд бол энэ тоо бол бас зүв яваад байна уу да гэж би өөрийнхөө зүгээс харж байна. За баярлалаа. За сайн байна уу? Одоо яг ингээд залуусын оролцоо ингээд аваад үзэх юм бол мэдээж бага байгааг сая гэж хэлж байгаа юм. Тэгээ мэдээж бол ингээд залуусын одоо статистик тоог аваад үзэх юм бол нийгэмд нэлээд маш том хувийг эзэлж байгаа. Өнөөдөр яг нийгэмд голлох үүрэг гүйцэтгэх. За ингээд статистикүүдээр харахад ингээд нэг спортын үн тариалагддаг. За тэгээ нийгмийн үн тариалагддаг. Залуусын тоо олон гэж байгаа ч гэсэн яг тэдний нөгөө шийдвэр гаргалтын дээр бодит ажил олох дээр яг тэр хүмүүсийн өөрсдийн санаачлагын хувьд бол надад маш бага юм санагддаг. Зүгээр яг олон ажилтнтай байж болох ч гэсэн нөгөө л нэг өмнөх үеийн хүмүүсийн хэлсэн үгээр өөрсдөө шинэ юм гаргаж чадахгүй тэр хүмүүсийн үгийг дагаал яг явдаг. Тиймэрхүү хандлагатай болох надад бол тийм яг тийм залуу улсын тийм их орон залуу хүмүүсийн Монгол гэж хийж бол болохгүй юм шиг бол санагдаж байна. За би харахтаа бол хамгийн их үүрэг хүлээх цаг нь ирсэн үед тэр үүргээ ухамсарлахгүй байгаа л манай залуучуудын яг нэг том ир үе байгаа гэж хараад. Магадгүй одоо яг босод нийгэм тодорхой хэмжээний төлөвлөсөн нийгмийн залуучуудтай харьцуулах юм бол өнөөдөр бол Монголд маш их том өөрчлөлт явагдаж байгаа. Тэрэнд бол яг залуучуудын оролцоо бол усаагаар мэт юм хэрэгтэй байгаа. Бүх чиглэлд улс төр, эдийн засаг, нийгэм болоод боловсрол бүх чиглэлд өнөөдөр улс төр эдийн засгийн хувьсгал биш, оюун санааны том хувьсгал явагдаж байгаа. Яг энэ үед бол залуучуудын оролцоо бүр үүрэг нь болж байгаа л да. Тэгэхээр тийм нэг түүхэн ийм Монголын нэг ийм чухалэгзэгтэй үед залуучууд маань маш олон тооны одоо тоог эзэлж байгаа мөртлөө ерөнхийдөө бол энэ саяны зүйлүүдээр ерөөсө хойшоо бүгдээрээ суудсан байгааг бид нэрсээ судалгаануудаас харлаа бүх олон юмнуудаас харлаа шүү дээ. Тэгэхээр энэ талаас нь харах юм бол зөвхөн л олон залуучуудтай улс болохоос биш залуучуудын улс гэж хэлэх тийм боломж бол эндээс харагдахгүй л. За би бол залуучуудын улс мөн гэж хэлнэ. Хүссэн үсээгүй тоогоороо залуучууд хүүхэд залуучуудын тоо нь 60% эзэлж штэ тий. Тэгээд энэ тоо бол магадгүй 10 жилийн дараа бол залуучуудын улс биш болох магадлалтай. Ягаад гэвэл бид нар 40 хүрнэ 50 хүрнэ тий. Тэгэхээр одоо яаж оролцож байгаа вэ гэдгээс үл хамааран залуучуудын улс мөн гагцхүү оролцох боломжийг гаргаж өгөх ёстой. Залуучууд оролцохгүй байгаа нь залуучуудын буруу биш. Тогтолцооны шинжтэй алдаанууд байгаа. Жишээ нь улс төрийн оролцоо сул байна гэхэд те улс төр өөрөө баба гэдэг ойлголтыг тултал өгч чадчих шүү дээ те. Тэгэхээр залуу хүний хувьд улс төрийн намд илсэж гэдэг юм уу, сонгуулаа өгөөч гэдэг юм уу ихтгэл үнэмшлийг бууруулж байгаа хүчин зүйл нь өөрөө тэнд байгаа. Тэгэхээр залуучууд гол нь энийг ойлгож ухамсарлах хэрэгтэй. Жишээлбэл 18-аас 28 насны залуу сонгогчийн тоо 400 мянга гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ 400 мянган залуу одоо 20 оны сонгуулиар жишээ нь үүргээ ухамсарлаад саналаа өгөх юм бол хувьсгал хийх байхгүй.
Тэ? Алхам тутамдаа сонгуул болгоноор алдаа гаргадаг хүнийг сонгохгүй байхад л энэ өөрөө маш том оролцоо болно. Маш том хариуцлага тооцолт болно, тий. Тэгэхээр энэ ардчилсан нийгэм гээд байгаа, ардчилсан нийгмийн үнэт зүйл нь өөрөө залуу хүн гээд байна, тий. Би бол ардчлалтай одоо жицүү тий 90 оны төлөөлөлд болоод энд сууж байгаагийн хувьд ардчлалын үр шимийг би хангалттай хүртэж байгаа. Үсэх юм бол зөндөө олон мэдээлэл байна. Тэгэхээр энэ дээр бол оролцох тэр сэтэлжүүлэх зүйлийг нөх хэрэгтэй, оролцох энэ дэр талбарыг бий болгож өгөх хэрэгтэй тий. Тэгэх юм бол залуучууд оролцох боломж байгаа. Залуучууд руугаа чиглэсэн бодиттой хөрөнгө оруулалтууд, оюуны хөрөнгө оруулалтуудыг хийх хэрэгтэй. Дандаа попро, дандаа тарих угаагаад хар хүн залах нь шүү дээ. Тэгэхээр тэнд бол тогтолцооны гажуудал байгаа болохоос биш залуу Монгол гэж хэлнэ. Маш сонирхолтой бөгөөд яг үе хоорондох дараа болох бах тий 10 жилийн зөрөө. 10 жил хоорондын тийм яг юм зигзаг зөрөө гарч байна. Уучлаарай. 70 оных өөдрөг, 80 оных буугаад, 90 оных өөдрөг, 2000 оных ингээ буучлаа л да. Тэгэхээр сая яг хэлж гэн ингээд залуучуудын орон биш итгэхгүй дээшгээ ингээд улс төрийн муухай гэдэг хүртлээр нь ингээд ойлгуулцдаг гэдэг. Тэгэд энэ хэний буруу юм? Эсвэл үнэхээр ингээд бүр манипуляц хийгээд улс төрийн орос төрд ороод хэрэггүй шүү, муухай шүү, баабаа шүү гэд ингээд тарих хуваах гэж ярьдаг те. Эсвэл ингээд цүнх баригч болгодог ах эгч нарын буруу юм уу? Эсвэл залуучууд бид нар өөрсдөө юм арчаагүй те. Хүний үгээр байгаад да буруутаад байна уу? Энэ дээр яг чин сэтгэлээсээ шударгаар хариулт хэлээч. За яг энэний хувьд болохоор одоо ингээд яг би өөр ингээд залууны хувьд болохоор тэгээ ингээд улс төрийн юу ч гэдэм үү нийгэмд нөлөөлөл үзүүлэх гэхээр томчуудаа бус өмнөх үеэ бодвол надад ингээд хоёр төрлийн дарамт ирдэг байхгүй юу. Нэгт нь болохоор яадаг вэ гэхээр нөгөө том хүмүүс те ингээ өдөө жоохноосоо ингээ яах гээд илүүдтэй юм алуу өөрч юм болохгүй юу ихтэй юм боддیں۔ Зүгээр л мөрөөрөө энэ болохоор ингээд амар тийм нөгөө нэг одоо яг зүгээр ингээ нэг үг юм шиг болооч бидний өдөрт маа хэлдэг үг юм шиг болооч цаанаа ингээд яг нөгөө залуу хүний яг илүү юм хийстгийг гэсэн юм айгуу тийм надад хүсэл зорилго айгуу мохоож байгаа юм санагддаг. Нөгөө талдаа яг манай үеийн нийгмийн бос нөлөөлөл айгуу чухал нөлөө үзүүлдэг. Тэгээ би ингээд нөгөө найзуудтай яриад ийм шинэ юм хий нийгэмдээ ингэж хий. Тэгээ эсвэл ингээд би улс төрийн мэдээлэл уншаад найзуудтай ярих хэд тэр наваа юу яриад байгаа тий. Бараг л галзуурч юм юу хийцүү хичээл наваа эсвэл зүгээр бос өөртөө чөлөө цагаа гаргах гэдэг юм уу. Тиймэрхүү байдлаад болохоор наад ингээд айгу хоёр төрлийн нөлөөлөл байдаг гэж боддог. Тэгээд би бол ерөнхийдөө яг одоо ингээд дараагийн залуу үеийн ингээд улс төр бүр сонирхдгоо. За одоо өөр юу гэдэг нь яг ингээ мөрөөрөө ингээ хичээлээ хийж аваад тэгэл нэг гайгүй ажид орхон л айгүй чухал болсон юм үед болохоор бүгдээрээ юм байгаад бол ерөөсөө өмнөх системийг би бас жоохон буруу юм болоо гэж бодож байгаа. Яагаад вэ гэхээр зүгээр нэг энгийн хүн ингээд ангийн нэг айлын хүүхд ингээд улс төр сонирхдаг ганц хүн тэгдэг байсан бол яг тухайн айлын одоо эцэг ихт нь өссөн орчинд нь буруу нөх болох байсан байж. Гэхдээ масаараа болохгүй бол өмнөх үе яг хүмүүжүүлсэн хүмүүсийн одоо тэр нөгөө хандлага төлөвшөл тэр нь л үнэхээр болохгүй юм санагдав. Тэгээд нөгөө нэг одоо яг над шиг хүмүүс бол багасаа яг ингээд эдийн одооны хүүхдүүдөө гээл те. Энэ хүүхдүүд юу их хэвтэй гээл яг тэр хүмүүс яг хин хүмүүсөж төмөрлээд хүмүүжүүлээд хин эрдэн боловсрол олгоцсон юм бэ гэдэг тэр хүмүүс өөрсдөө айгу мартаад байт юм шиг байгаа. Тэгээд нөгөө эрх үүргийн хариуцлага гэж байгаа даа монголчууд нөгөө нэг эрхийн амир мэддэг шүү дээ. Наад ийм эрхтэй энтэй тэмүүт нөгөө талд айгу үүргээ бас айгу мартаад байдаг. За тэгээд эцэг их маань ингээд хүүхдээ өсгөх хүмүүжүүлэх үүрэг төр ерөөсөө л одоо нөгөө хоногийн хоолтой өдөрт нь мөнгөтэй явуулахыг ус авахгүй нэг байранд амьдрахыг айгу том үүрэг гэж таадаг. Тэгвэл цаана бол айгу ондоо зарчим байхгүй. Тэр хүүхдийн те санал бодол тэр хүүхдийн ирээдүйд бодож байгаа одоо тэр хүсэл мөрөөдөл нь юу юм тэр хүртлээр эцэг их хоолгоо ингээд маш ингээд хянуур хандах хэрэгтэй юм шиг бол миний хувьд санагддаг. Яагаад би ингэж хэлж байгаа вэ гэхээр маш олон одоо өөрийнхөө үеийн найзуудтай уулзаад 20 дэх найзуудтай уулзаад 10 дэх найзуудтай уулзаад үзэхэд яг тэр хүмүүсийн хандлага төлөвшөл надад өнгөрсөн байдал болоод одоо тэр хамт орсон өрчин эцэг ихийн нөлөөлөл надад аягүй чухал юм санагддаг. Тэгэхээр тэн дээр бол ингээд аягүй одоо хангалттай байх хэрэгтэй. Зөвхөн ингээд хоолыг өгөөл тэгэл тэгээ нэг сургууль соёлын төлбөрийн төлөөл энэ бол ерөөсөө хангалттай зүйл биш. Цаашаа тэр хүүхд юу бодож санаж байна? Юу хэцүү байна ярилцдаг ч юм уу те. Барууны энд бол энэ чинь маш том судалгаа, маш том соёл. Тэгээ ингээ Америк энтерт солонгосын төрд явж байгаа чинь ингээл эцэг их хүүхдүүдтэй ингээл тоглолт толгойн хаалгахгүй үзэн. Хүүхдүүдтэйгээ маш их ярилцсан. Монголд бол те ингээ аав ээжтэй нэг ярилцах гэх юм юу яриад байгаа тий. Зүгээр л хичээлэл хий. Зүгээр тэр наа чин дараа нь өөр асуудал чи илүүтэй юм их шаардлагагүй, санаа зовох шаардлагагүй. Зүгээр мөрөөрөө хичээлээ хийгээд тэгэл нэг сургуулаа төгсөөд гэдэг л тийм л. Над бол айгүй олон хүүхдийн, айгүй олон залуусын тийм далавчийг тасалж байгаа юм шиг санагддаг л да. За ингээд 2000 оны хүүхдүүд ийм айхтар болчиход байгаа юм да. Би Бат Магнаага бүр ингээд онцолж танилцуулмаар байна. 2000 оны залуу одоо 3 дахь курсын оюутан 13-4 наснаас эхлээ хөрөнгөний зах зээл дээр
хувьцааны арилжаа хийгээд компани стартап компани үүсгэн байгуулаад одоо бүр актем үүсгэн байгуулсан байгаа ийм мундаг залуу байгаа. Тэгээд урилга үлээж авч хүрцэн ирсэнд баярлалаа. За Батсуугар захирлын хариултыг би хамгийн сүүлд авъя. За эхлээд тэгэхгүй та судалгааны захирал учраас юм хэлчихэр энэ хэдийн бас тархин угаах гэдэг шиг байна. За манай оюутлахын төлөөл хэний буруу юм? Хэцүү юм байна л да. Яг хэний буруу бай те. За бөөрөн хэлэхгүй яг хариулж шүү. Тэгэхээр би бол яг одоо юунаас эхэлж ярих хэрэгтэй вэ гэхээр бид те бид баггүй. Ерөөсөө л би биш бид баггүй. Би гэдэг үгээ одоо те би гэдэг хутгуунаа ерөөсөө авч хаяад бид гэд явчих юм бол бид яах вэ гэхээр би бисээ одоо те халамжлна, хайрлна, хүндлэн, сонсно те сая энэ хүн хэлээд байна. Сонсохгүй байна одоо те миний тэр бүзэл бодлыг ерөөсө харахыг хүсгүй байх зөвхөн хоолж удлахтай л анхаарат байна. Тэгэхээр би юу хэлэх гээд бид бүгдээрээ яг энэ одоо тий хутгууныг илүү одоо нийгэмдээ өөрсдөө гэр бүлдээ орчиндөө түгээчих юм бол энэ асуудал бол угаасаа байхгүй болчихно л гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр бид гэдэг үг маш чухал. За баярлалаа. За миний бодлоор бол тал нь бол манай 70-аад оныхын 60-аад оныхны бас буруу байх баха. Үлгэр дөөрөл гэсэн утгаараа тал нь бол боловсралтай холбоотой юм яригдах баг. Одоо бидний бүх ярьж байгаа зүйл ойлгуулах гэдэг энэ оролцоо түрүүний ярьж байгаа тэр зүйлүүдийг нийт Монголд ярина одоо хүмүүст ойлгуулъя гэвэл өөрөө 10 жилийн одоо сургуулийн ахлахангийн тэр боловсролынх нь хичээл энэ төр доторны оролцоо гэдэг чинь ийм чухал юм байдаг юм аа. Ингэж оюутан болохын өмнө те бид нар толгоонд нь суулгаж өгөөд дараа нь эднэрээсээ одоо юу нэгэх вэ гэдэг чинь асуудал байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар яг хүүхдүүдийн тэр бие хүн болж төлөвшөж байгаа боловсролынхын төвшөнд ямар зүйлийг суулгаж өгөөд дараа нь хинээс юу нэгж байгаа вэ гэдэг өөрөө логикгүй асуулт бол явчих. Хоёрдугаарт манай өмнөх үеийнхэн бол биднэрт тэр үлгэрлэхтэй сайн үлгэр бас үзүүлж чадаагүй зүйлүүд байгаа. Одоо жишээ нь хуучны үед бол сэхэтэн хүмүүс их үлгэр дөөрөл болдог байсан. Одоо юу гэдгийг бямберийн чингууч гэдэг юм уу. Тийм хүмүүсийг даган дөөрөөдөг үе байсан гэж би ойлгож байгаа. Яг манай үеийнхэнд бол одоо ерөөхдөө за нэг хэсэг бүгд илтгэх урлаг их мундаг юм байна гэж ойлгосон. Ингээл хаасайгу илтгэл тавиад гой зангай зүгэл энэ тэнд уран яруу ярих юм бол 2000 оны их үед шүү дээ. Одоо манай үеийнх үлгэр бидний оюутан байсан үед. Тэгжсэн бүгд л ерөөхдөө хар машин унаал улс төрд ороод тэгэл одоо хамаг сэтгүүлүүд нүүрэн дээрээ хамгийн ёс зүг хүмүүсийг тавьж эхэлсэн. Хэл мэдээл тэднийг сурталчилсан байхгүй. Хамгийн ёс зүг хамгийн одоо тэр янз бүрийн дарга марга одоо юу гэдгийг бүхэл болохгүй хүмүүсийг сэтгүүлийн нүүрэн дээр тавиад янз бүрээр алтарчулсан. Тэрийг бүгдээрээ уншсан бид нар. Тэгээ маш олон хүүхдүүд өө чих мундаг юм байна. Ингээ ерөөсөө маш хурдан албан тушаалд хүрээд ингээд ийм машинтай болоод ингэчүүл аюу гоё юм биш гэдэг сэтгэлгээг нэг үеийнхэнд суулгаж өгсөн байхгүй. Энэ манай өмнөх үеийнхний биднэрт үзүүлсэн үлгэр дөөрөд ирж байгаа. Энэ хоёр хүчин зүйл бол маш чухал хамааралтай гэж би бодож байна. За. Миний хувьд болохоор олон институцийг буруутгахаар харагдаад байна л да. Яг бид нар бол ардчлалд суралцаж явбал улс тий яг ардчилсан нийгмийг төгс төлөвшүүлсэн гэж хэлэхгүй. Дөнгөж одоо 27-8 жил болж байна тий. Тэгэнгүүт суралцахтаа жоохон мэдээж алдсан шүү дээ. Нөгөө анханасаа энэ амьдралаар амьдарч үтсэн биш анхудаа амьдарч яхад юу гэж буруутгаад байгаа ингээд нэг хөрхөн үг фэйсбүүкээр яваад шүү. Яг тэрэн шиг хаанаа бол алдаа гаргасан. Нэгдүгüүрт бол төр гэдэг институт өөрөө буруутай. Энэ дотор нөгөө улс төрийн намууд гэдэг зүйл явж байгаа. Буруу үлгэр дуурайл үзүүлсэн. Тэ? Энийг дагаад хэвлэл мэдээллийн хэрэгслийг бол хэрэгслүүдийг би буруутгах чинь. Хариуцлагагүй, саяны жишээлбэл бүх болохгүй мэдээллийг гаргах шаардлага байсан уу? Тэ? Тэгээ хараа тус байдал байна уу? Тэгээ энэ үндэсний ив нэгдэл гэдэг байгаа зүйл одоо байхгүй байна. Үе хоорондын залгамж холбоо байхгүй байна. Энэ олгонд хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг хэсэг талбар нь бол хэвлэл мэдээллийн хэрэгслүүд байх ёстой. Үнэн зөв, бодтой болж байгаа тий судалгаатай мэдээллүүдийг иргэдэд тогтмол хүргэж явах ёстой. Гэтэл нөгөө шар гэдэг талаа нэлээд бариад явцсан байгаад байгаа.
Дараа нь болохоор судлаачид, академикуудыг бас би хэлнэ. Яг тэгэхээр би одоо иргэний нийгмийн төлөөлөл академикуудтай хамтарч ажиллая. Ер нь өндөр хөгжилтэй орнуудыг харахад судлаачид иргэний нийгэм хоёр нь аягүй сайн хамтарч ажилладаг. Иргэний нийгэмд чинь судалгаа их нөөц байхгүй шүү дээ. Тэгэнгүүт тэр судлаачид нь маш үнэн бодиттой судалгаануудыг гаргаж өгөнгүүт тэрийг иргэний нийгмийн ашиглаад одоо өөрсдийнхөө ярих зүйлийнхаа баримт факт болгоод ингээд төрлөөгөө нөлөөлөл хийж төрийг байнга ингэж ажлыг хийлгэж идэг тий. Тэгэхэд манай судлаачид академикууд бас учир дутагдaltaй ажиллаж гин, иргэний нийгмийг санал тавихаар маш өндөр үн хэлж гин тий. Зүүн нь бол үнгүй ажиллаж өгөх хэрэгтэй байхгүй юу? За судлаачид байна. Тэгээд иргэний нийгмийн байгууллагын хариуцлагыг нэхэндээ. Тэгээ иргэний нийгэм чинь утга учиртай ажиллах хэрэгтэй. Гэтэл асуудлаа өмчилдөг, санхүүжилтийн төлөө хамтардаггүй те зөвхөн энэ манай асуудал би энүүгээрээ ажиллах хэрэгтэй гэдэг аргагүй тэр орон зайд бага болж байгаа уламжлал багассаар байгаа. Тэгэхэд энд ингээ мэрэгшээ чадваржаад ажиллах нөхцөл байдал бас бүрдэхгүй л байна л да. Тэгэхээр ийм 5 хэсгийг л буруутгаж харж байна. За баярлалаа. За сугараа захирлын саналыг сонссон. За юун түрүүнд бол би бол буруутай хаймааргүй байна. Яг тэгэхээр бид нар одоо нийгмээр нэг ямар нэг асуудал дээр буруутай хайж олж байгаа. Тэрийгэ цогцолчоод тэгээ тойрч хараа сууж явах ийм хүсэл эрмэлзэлтэй болсон юм шиг санагддаг л та юм болгон дээр. Тэгээ юм болгон дээр буруутай хайдаг. Тэгээ нийгмээр детектив киноны гол дүр тоглодог. Тэгэхээр би бол илүү учир шалтгаан гэж ярмаар байна. Тэгэхээр учир шалтгааны хувьд бол яг ингээд залуусын оролцоо идэх сул байна гэдэг дээр бол 3 үндсэн одоо асуудал байна гэж харж байна. Нэгдүгээрт бол нийгмийн хувьслын асуудал. Яг Монгол улс 90 онд шилжилтийн нийгэм рүү орсон гэдэг шилжилтийн нийгмээс одоо болтол гараагүй байгаа болсон байхгүй. Шилжсээр л байгаа тасралтгүй. Энэтэй холбоотой үүсэж байгаа маш олон нөхцөл байдал байгаа. За жишээлбэл хотчлт 90 онд бол бид илүү одоо хөдөө аж ахуйн суурьшилтай байсан. Одоо бол бараг 70% нь хот суурин газар гэж байгаа тийм. 50% нь бол Улаанбаатар хоттой амьдарч байна. Хотчлт гэдэг ингээ харахаар зүгээр хүн амьдарч байгаа газараа ингээ сольж байгаа юм шиг боловч яг нийгмийн social capital гэж ярьдаг. Нийгмийн капиталын бүтцийг нь тэр чигээр нь оронгоор нь өөрчилж байгаа. Уламжилт одоо хуучнаар бол бид илүү нөгөө хамаатан садан те ах дүүс тэднэртэйгээ илүү ойрхон тэднэрээс үлгэр дуурайл авдаг. Тэднэр нь болохгүй үед нь заа чиглүүлдэг, дэмждэг, загнадаг ийм юу байсан бол одоо хүн төвтэй тийм одоо юу руу шилжиж байна л да. Энэ юунаас хамаарат хотчлт за бас маш олон зүйлүүдэд нөлөөлж. Тэгэхээр яг ингээд нөгөө үлгэр дуурайл авдаг юм чинь шал өөр юм. Хөндлөнгийн холон юмнууд болж эхэлж байгаа нэгдүгээр. За энэс гадна одоо энэ мэдээллийн технологийн хөгжөлтэй нийгмийн өөрийн энэ үнд зүйлийн хөгжлийн тухай асуудлууд байна. За хоёрдугаар нь асуудал нь болохоор нийгмийн одоо манай нийгмийн суурь бүтцийн тухай асуудал байна л да. Суурь өгөгдлийн тухай. За шашин нь юу вэ? Уламжилт соёл нь юу вэ? Хуучин бол одоо нөгөө хот айл гэл ингээл явдаг байсан. Өрхөн тусдаа гарсан ч гэсэн ингээл аавынхаа хаяанд буучаал те ингээ явдаг байсан. Одоо тэгвэл энэ нь өөрөө тэгвэл бидний залуучуудын оролцоо одоо бие даах байдалд нь хэрхэн нөлөөлж байгаа. Тэгээ энэ хоёр суурь одоо хувьсэл болон суурь нөхцөл байдлын өвчин зүйлүүд нь ингээд хувь хүн дээрээ буухаараа тухайн хувь хүний өөрийн асуудал. Өөрөөр хэлбэл залуучуудын өөрсдийн асуудлыг үүснэ. Тэгэхээр залуучуудын оролцоо идэвхтэйгээс гадна учир утгатай байхын тулд залуучууд боловсрох ёстой буюу нөгөө maturity гэдэг юм бий болох ёстой болж байна. Тэгэхээр maturity өөрөө байхгүй боловсрал яг нөгөө боловсрч гүйцээгүй бол энэ хичнээн оролцоо өөрөө одоо утга учиргүй болно гэсэн. Одоо гинтл одоо залуучууд бид нэр болохгүй байна гэж 20 онд бөөнөрөө дахиж очиж сонгуул өглөө гэж бодъё л доо. Гэхдээ залуучууд өөрсдөө боловсроод үнэт зүйл зарчмаа бий болгоод тэрэн дээрээ тэрийгэ тойрч нэгдсэн тийм оролцоо байхгүй бол энэ зүгээр л сонгуулийн нэг давалгаа болол өнгөрнө. Тэгэхээр энэ гурван зүйлийг л одоо нөхцөл байдлыг авч үзмээр байгаа. Тэгээ энийг авч үзээд буруутан хаана гэхээсээ илүү бид нар тэгвэл одоо яах ёстой юм бэ гэдэг рүү орох ёстой байх л та. За баярлалаа. Залуучуудын оролцоо идэвх гээд бид нар сая суурь шалтгаануудыг нэлээд ярьлаа. Бүгд өөр өөр өнцгөөс ингээд хариултаа өглөө. Би нэг зүйлийг бас тодруулж асуумаар та тэр мэдээлэлүүдийг мэдэхгүй байна. Залуучууд гэдгээр овголсон айгүй олон байгууллагууд байдаг. За миний мэдхийн хамгийн том нь Монголын залуучуудын холбоо, нам болгон хажуудаа залуучуудад сурагч нарын холбоо гэж байдаг гэж би дуулсан. Тэгээ өшөө одоо юу байна? Оюутны холбоо энэ төр гээд эдний үндсэн үүрэг нь уг нь зүйн те яг энэ залуучуудын оролцоо нийгэмд эрэг үйл бүтээх зүйл рүү ингэж
дагуулах чиглүүлэх ёстой гэж ойлгоод байгаа. Тэгээд энэ холбоод яг юу хийж гин, энэ үргээ гүйцэтгэж чадж гин үү? Энэ тал дээр та нарт ямар мэдээлэл вэ? За энэ дээр болохоор яг одоо миний хувьд болохоор яг энэ оюутны холбоо ч юм уу, залуучуудын холбоо ч юм уу тий сурагчдын байгууллагатай ер нь нэлээд яг өөрөө байж үзэж гэсэн энэ хөдөө яг юу гэдэг талаар нь нэлээд ойлголттой байдаг. Тэгээд яг хөө энийг ингээд яг нийгмийн институтын хувьд ч тийм үү эсвэл шийдвэр гаргах нөлөөний хувьд ингээд яг хөө том хүмүүсийн хувьд аваад үзэх юм бол нэлээд доогоор түвшний бол байж магадгүй, тэрнийх ач холбогдлого зүйл байж магадгүй. Гэхдээ яг дараачихаа нөгөө хүмүүсийг бэлдэж байгаа, дараачихаа улс төрийг бэлдэж байгаа, дараачихаа нийгмийн идэвхтэй хүмүүсийг бэлдэж байгаа хувьд бол тэр бол хамгийн дээд институт. Тэгээ одоо яг ингээд залуучууд дунд аваад үзэх юм. За би зөв өөрөө өөрийнхөө ангийнхаа ч тийм үү найзынхаа дунд ингээд зөв ажиллаад хахад оюутны холбоо гэдээ хэрвээ ярих юм бол тэр хүмүүс бүр амар дургу хүлээж авдаг. Хэрвээ би ингээд тэр хүмүүстэй жок болгоод би ингээд оюутны холбоонд орох гэж байгаа гэвэл дүүч би чамтай шууд найзлахаа боллоо гэдэг. Бүр онгоо болд юм биш үү? Онгоо болдог. Бүр тийм төвшөнд авч үз. Тийм төвшөнд одоо хүрсэн байгаа байхгүй. Тэгээ би ингээд бүр амар сонирхолтой. Яагаад вэ те ингээд улс төр эн чинь ингээд бидний амьдралаас тийм хоол зүйл биш. Бидний амьдрал өдөр болгон нөлөөлдөг зүйл. Яагаад энд ингээд өөрийнхөө санаа бодлыг өгч тусгаж болдгүй юм бэ гэхээр нөгөө нэг өмнө тэр уг нь зарчмын төр зөв оюутны холбоо гэд байхын зөв улс орон болгонд байдаг. Тэгсэн мөртлөө тэрийг гүйцэтгэж байгаа гүйцэтгэлийн үн дээр аягүй том алдаа гарцсан. Тэгээ нөгөө сая ганж хлаа хэлсэн өмнөхийн үн дээр ингээд те нөгөө нэг хүн болгон цүнхээрээ улс төрч олгоо гэдэг юм, машин олгоо гэдэг юм гэдэг шиг. Нөгөө нэг баахан өмнөх үеийн улс төрийн төлөөллийн хүмүүс чинь нийгэмд үнэхээр зөв үлгэр дуурайл болж чадаагүй болохоор дараачихаа тэр нөгөө шинэ хүмүүс бэлтгэхээр тэдэрэн ч гэсэн өмнөхтэйгээ адилхан санагдаад ингээд нийгэмд зөтгөө залуу хүмүүс дундаа бүр амар ингээд ойлголт муутай доогуур түвшинд төвлөд ирдэг. Тэгэхээр энэ хандлагыг бол би ингээд залуучууд дундаа бол ингээд жоохон өөрчлөлмөр байгаа ингээд хитрхи ингээд залуу хүмүүс байж ингээд шатаг тоочвол тэрнээс ингээд цааргалаад холдоод байх юм бол өөр ингээд шинжил хүн хийх хүн бол над ингээд үнэхээр харагдахгүй байгаа юм. Бид нар ингээд зөрөгтэй дуугарч байж чадахгүй бол үнэхээр ингээд цаашаа явахгүй юм санагдаад байгаа. Та ч гэсэн одоо ингээд анзаарч байгаа тийм. Хонконг тэр том одоо өндөр эдийн засгийн тэр том ингээд хууль юутай улсад чинь ингээд 23 настай 25 настай ингээд залуучууд нийлээд ингээд маш ингээд үн цэнтэй тийм том бослого хийгээ тийм. Одоо ингээд ялтан шилжүүлэх хуулиа хүртэл ингээд тэрийг ингээд хятад руу их газрын хятад руу шилжүүлэх байсан бол тэрийг үнэхээр ингээд удаан тэмцээг болж чадж байгаа. Иймэрхүү ингээд үнэхээр ингээд авах чанар бол байгаа. Тэгээд тийм бахад хэдүүлээ ингээд яг залуу хүмүүний хувьд гэхэд би зүгээр бус хүмүүстэй ингээд уриалах маягаар хэлэхэд бол яг ингээд шалтгаан тоож болохгүй нас ах бид нар айлах боломжоор бол бүгдээрээ л юмаа хийгээд авах. Хэрвээ бид нар ингээд шалтгаан тоожоод ингээд суугаад эсвэл цааргалаа суугаад байгаа бол өмнөх нөгөө нийгмийнхээ нөгөө муулаад байгаа бид нар тийм үлдээгүү гээд байгаа хүмүүстэйгээ ямар ч ялгаагүй болох байхаа л гэж бодож байна. Гэхдээ яг тэгэл ер нь маш их улс төрийн хамааралтай ашиг сонирхлын зөрчилтэй газар хэлэлтэй аль аль нь ерөөхдөө бол одоо сая залуучууд ерөөсөө ярьж штэ тэ одоо ийшээ ойртох юм бол баг онгоонд орж ийн гэж ярьж байгаатай адилхан. Тэр яг нэг хуучин социалист залуучуудын холбоо гэдээсэн тэр ерөөхдөө тэр нэг тийм данхгаар нэг тийм төрийн баг аппарат шиг хүнд юугаа ерөөхдөө зөөлж чадаагүй тэр чигээрээ еврогоор одоо шинжлэхдэгтээ ер нь тэр юугаа маневраа тавиагүй нэг тиймэрхүү байдлаар явцсан. Тэгээ дээр нь засаг солиг тохоор намаад байгаа тэр газруудынхаа өдөрлгүүдэн солигдоод байдаг шиг тийм нэг тийм жоохон хөвчлөлтэй юмнууд ихтэй юм байлээ. Тэгээд тэгэнгүүт чинь жоохон нөгөө үн цэнтэй гэж байгаа юм уу одоо харж байгаа залуучууд чинь бол тийшээ ойртохоос нэгдээс цааргална шүү дээ. Тэгсэн мөртлөө тухайн байгууллагад ч өөрөөсөө нэлээд том одоо хөрөнгөтэй юм байлээ л дээ. Одоо тийм том байшинтай тэгэл тэрнийхээ түрээслэл ингээл тодорхой хэмжээний бол өөрөөсөө аваа явдаг тиймэрхүү бүтэц бол байдаг юм шиг байна. Гэхдээ ер нь бол одоо мэдээж сайжраад явж байгаа дотор нь одоо сэрэг залуучууд ороод ажил хийж байгаа зүйлүүд бол байгаа. Бүгдийг нь бол үсэхгүй. Одоо үүдий хөрөнгийн бирж гэдэг юм ингээд зөндөө олон ажлууд явж байгаа. Гэхдээ дахиад л нөгөө нэг дараагийн нөгөө цүнх баригчдыг бэлтгэдэг сургуулийн тим системээс салахгүй байгаа байхгүй. Стил тийм дотор нэг тийм юм байна. Тэгээд тэр нь уулын болчих хэрэгтэй. Одоо ингээд мэдхгүй сурагчдын холбоо гэх шиг. Тэгэл бүх залуучууд энэ медаль зүйдэг юмнаас ичдэг болчиход байгаа чинь л хэдэн мянгаар дахиад нөгөө нэг баахан медалууд тараагаал зүгээл одоо тэр мэр чинь бүр онгоо болцсон шүү дээ тий. Хин медаль зүгээд годамжаар явах юм уусаа юм. Тийм бол яах вэ? Тэгэхээр айгуу сайн үеэ мэдрээд ерөнхийдөө шинэ одоо энэ залуугийн үеийг сайн мэдрэх хэрэгтэй. Тий. Надад болохоор энэ байгууллагууд баг нэг улс төрийн боловсон хүчнийг бэлддэг нэг юм дамжлагтай нэг юм академич юм шиг тий альбан бусаар гэхдээ ингээ хоорондоо нэг юм бие биен рүүгээ дамжсан нэг юм ажилтдаг механизм болсон харагдаад байгаа байхгүй. За тэгэнгүүт
Байгууллагын нэр дурдахаар одоо шууд байгууллага буруутгах байгаа юм шиг болох гээд байна л да. Гэхдээ яг хуу хэлэх ёстой гэж бодож байна л да. Яг сонирхож байгаа учраас те. Сурагчдын холбоо гэж нэг байгууллага байна. Лидер сурагч академи гэдэг академитай 13 төрлийн лидер бэлтгэдэг. Тэнд нь маш юм идэвхтэй те одоо өөрийгөө зүгээр л мундаг гэж бод гэдэг ингээд итгүүлээд айгүй мундаг ярьдаг болгоод андгаа тангараг өргөж мөрөгдөг юм болоод бусдынхаа өмнө ингээд супер гардаг болоод тэндээс гарлаа 10 жилээ төгслөө. Оюутны холбоонд орлоо. Айлч сургуульд орсон оюутны холбоо гэж байж байгаа шүү дээ. Оюутны холбооны сонгуулийн талаар та нар сонсч л байсан байх, оролцож л байсан хүмүүс бас байгаа л байх. Яг нэг тийм улс төрийн намын нөгөө суудал наймаалцдаг шиг юм болдог гэж байгаа байхгүй юу? За, тэнд нэг тийм нөхцөл байдалд ингээд ажиллаад сургуулаа төгслөө. Тэр чинь баг тий. Тэгээд явж байгаад ахаа залуучдын холбоо гэдэг их айл руу орж байгаа. Залуучдын холбоо ч юм бол нам харгалцахгүй удирдах зөвлөлт нь ингээд залуу биш мөртлөө юм намын нэг лидерүүд ах нар байж штэ тий. Тэгэнгүүт тэр одоо газраар дамжаад 3 дахь сургуулаараа дамжаад нэг өсөндөө улс төрд орж байгаа гэдэг дүр зураг одоо харагдаж байгаа. Тэгэхээр тэр нь өөрөө эргээд яаж ажилдаг вэ гэдгийг харахаар тэндээсээ гараад залуучуудтай холбоотой ямар нэгэн яам агентлаг те гийн газрын дараагаар хилцээний дараагаар ажиллаж агаад сонгуульд хөнгөт буцаж буугаад өөрийнхөө намын ахаад нам зэхий аа зэхий өөр ямар холбоо байдیں۔ Холбоо руугаа буцаж ороод ингээд тэгэнгүүт тэр төрийн байгууллагыг өөрийгөө бусад залуучуудад таниулах хэрэгсэл болгож ашиглаад танигдчихгуудаа дараагийн сонгуультаа бэлдэж эхэлж байгаа байхгүй. Нэг иймэрхүү дүр зураг харагдаад байгаа. Тэгэхээр үнэхээр улс төрийн боловсрол олох гэж байгаа бол ийм зарчмаар явж болохгүй л гэж харж байгаа. Энд нөгөө бүх булхаа нөгөө буруу үлгэр дуурайллаа цэвэр заагаад гаргаж байгаа байхгүй. Тэгээд чи юу ч мэддэг байсан эсвэл мэддэггүй байснаас үл хамааран чи мундаг ярьдаг байх хэвээр. Чи бусдаас илүү байх хэвээр гэдгэл ямиг ойлгуулчих. Тэгэхээр энэ өөрөө ингээд айгүй алдаатай юм яваад байгаа гэж харж байгаа. Тэгээд түрүүний нөгөө хиний Батмагнагийн хэлсэн дээр болохоор нөгөө залуучууд бид нар бас ингээд өөрөөсөө асуудлыг харах хэрэгтэй байна гэд. Би дахиад энд залуучуудыг өмөрөхөд байгаа. Яагаад гэхээр анханасаа би ядуу айлд төрсөн бол гэд бодъё. Тэ? 8-9 хүүхэдтэй айлын дундх хүүхэд бага хүүхэд ч юм уу. Угаасаа л миний амьдрал ядуу байсан. Угаасаа л хүүхдийн мөнгө аваад 8 хүүхдийнхаа 20,000 төгрөгийг цуглуулаад хүнсээ авдаг байсан. Хамгийн захын нэг ангид 60 хүүхэдтэй сургуульд сурдаг байсан. Хамгийн ард суудаг байсан. Барьж байгаа гар утаснаас авахуулаад өмсөж байгаа гутал пүүзнээс авахуулаад ялгуурлан гадуурхалтад өртдөг байсан. Цаашаа явлаа тий. Дээд боловсрол эзэмших боломж байгаагүй. Эсвэл азар байсан тэр нь хувийн сургууль байсан. Ахаад цаашаа явлаа. Ажлын байран дээр гарах гэсэн чинь танил тал байхгүй. Тэгэхээр яах юм? Одоо миний буруу мөн үгүй юу? Тэ? Энд чинь ингээд бид нарыг ингээд амьдруулж байгаа энэ тогтолцоо чинь өөрөө энэ хотод байгаа 1 сая гаруй иргэдий чинь нэг хэсэг нь л Чингэлтэй Сүхбаатар Баян зүрх дүүргийг тойроод ингээд амьдраад байна те. Бусд нь ингээд хүрээнээс гадуур байгаад шүү. Ингээд одоо энэ дээр дахиад нөхцөлөө өөрчилд би анханасаа хөгжлийн бэрхшээлтэй байсан бол. Би анханасаа бэлгийн цонх байсан бол. Би транс эмэгтэй байсан бол. Гэ ботхоор эн чинь яг надаас шалтгааллах юм мөн үү биш үү гэдэг чинь айгүй асуудалтай болчихж байгаа байхгүй. За баярлалаа. Бацуугар захирал энэ залуучуудаар овгилсан институцүүдийн үүргээр бол хариуцлага яг бодтой байна уу? Юу хэрэг байна уу нэрээ? Ер нь бол яг ямар нийгэмд ямар үүрэг гүйцэтгэж байгаа гэдэг дээр бол яг бодтой дүгнэлт хийх тийм мэдээлэл бол байхгүй байна л да. Би өөрөө яг тэнд нь орж ажиллаж байсан туршлагагүй тий. Тэр чиглэлээр бас янз бүрийн хийсэн дэлгэрэнгүй тийм судалгаа юмнууд бол байхгүй. Зүгээр одоо байгаа одоо сая түрүүн танилцуулсан залуучуудын оролцоог илэрхийлж байгаа тоонуудаас аваад харахад бол ерөнхийдөө бол яг энэ гүйцэтгэх ёстой тэр чиг үүрэг бол байхгүй байна гэж харагдаж байна. Тэгээ яагаад чиг үүргээ бүрэн гүйцэд хэрэгжүүлж чадахгүй байна гэд аваад үзэхээр ер нь бол энэ аливаа институцүүд бол нийгмийн дэд бүтц байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэнд одоо сая тэнд хэллээ шүү дээ ингээд анханасаа ийм одоо өгөгдлөн дутуу тийм хүмүүс
байхад тэдгээрийн тэгш боломжийг яаж хангах тухай асуудал. Тэгэхээр энэ мэд асуудлуудыг шийдэх тэр хяналтыг бий болгох нөгөө талаасаа боловсрал мэдлэг олгох гэх мэт энэ олон чиг үүрүүдийг хэрэгжүүлдэг дид бүтц байх хэрэгтэй юм л та энэ байгууллагууд бол нийгмийн дид бүтц. Одоо яг ганц энэ залуучуудаар овуулж байгаа байгууллагууд биш. Дийлэнх яг одоо энэ иргэний нийгмийн гэж ярьдаг эсвэл энэ байгууллагууд одоо нөгөө нэг томоохон үндэсний хэмжээний байгууллагууд нь ярьж штэ тий Монголын залуучуудын холбоо эсвэл Монголын эмэгтэйчүүдийн холбоо ч гэх юм одоо ийм тодтолтой энэ байгууллагуудыг аваад үзэхэд бол багаж хэрэгсэл болоод байгаа юм л гэж харагдаж байна. Дид бүтц биш. Тэгээ багаж хэрэгсэл гэдэг нь тэр залуучуудыг удирдах, тэр залуучуудыг чиглүүлэх, эсвэл тэдгээрийг ашиглаад ямар нэгэн ашиг сонирхолд хүрэх гэдэг энэ багаж хэрэгсэл тоглоом болоод байна. Тэгэхээр яг нь энэ бол цаана маш том учир шалтгаан бас юмнууд байгаа бах. Тэгэхээр энээс одоо зүгээр яаж гарах уу эсвэл яаж өөрчлөх үү гэдэг тухай бас дахиад маш дуусахгүй яриа гарах л байх л та. За баярлалаа. Одоо ингээд дөрвөн нөгөө 10-ны ялгаатай юм оныхан байгаа учраас миний дараагийн асуулт цаг бас дуусчих шиг байна. Үнэхээр та нарын хооронд юм үе хоорондын зөрүү байд юм уу? Та нарын би өөрөө хайр гараг дээр суугаад ирсэн шээ. Ер нь тийм 30-та өөрөөсөө 30 насаар дүү залуучуудтай харьцах, өөрөөсөө 30 насаар ахмад хүмүүстэй харьцах хооронд ингээд яг тийм үзэл бодол үн цэнийн тийм ялгаа гараад тэр нь ажил амьдрал дээр үнэхээр ингээд бүр ядаргаа болоод тийм юм анзаарэгдэж байна уу та? Эсвэл энэ үе хоорондын бид нар л сони хөвлөр үе хоорондын зөрүүгээд байгаа болохоос биш амьдрал дээр нэг сүртэй байхгүй байна уу? Магнагаас гэж асуумаар байна. За би болохоор яг нөгөө багасаа аж тийм үү бараг 2-3 жилийн өмнөөс ингээд яг өөрөө хэд хэдэн байгууллагад ажиллаж үзсэн. Тэгэхэд бол яг нөгөө нэг хамт байгаа хүмүүсийн ингээд сэтгэггүй нь бас яг нөгөө нэг ингээ үе хоорондын зааг гэдэг байгаа мөртлөө тэрэн турч бас бүрдүүлж байгаа амар олон төрлийн хүн байгаа даа. Тэнгүүт ингээд зарим ингээд ахмад насан мөртлөө зарим хүмүүс нэх гойтой айгуу шинэлэг айгуу тийм чөлөөтэй сэтгэдэг айгуу бидрийг ойлгодог та хэд ингээ өөрчлөгдөд байгаа шүү те айгуу чөлөөтэй хайрцдаг. Тэнгүүт зарим хүмүүс нь бүр үгүй байдаг хөө тийм яг яхаар соочдаг. Чи надаас дүү юм бэ ийм жоохон хүүхд юу хийж байгаа юм бэ те зүгээр мөрөөрөө зүгээр над чиний үг бодол хамаагүй гэсэн тийм хандлагууд яг мэдрэгдэг. Тэр бас ингээд бүтэн нийгмийн юу ярьж байгаа болохоор тэр ганцхан хоёр хүний хооронд харьцуулж төлөөлөл авч үзээгүй. Яг хөө тэгэхээр масаар нь яг харьцуулж бас болно л доо. Мастер яг ямар хуу байгаа юм бэ гэхээр юу гэдэг яг нөө тухайн хүмүүсийн яг надаас 30 насаар ах хүн гэдэг чи одоо яг нөө надын үе дээр ч одоо яг социализмын нийгмийн шилжилтийн үеийг даваад гад ирсэн. Тэнгүүт би одоо манай эцэгч надаас өөрөө яг бас яг 40-тэй хүмүүс. Тэгээ ингээ харьцуулаад аав ээж хэм дээр хамгийн дотны хүмүүсээс хараад үзэхэд бол тэр хүмүүст бол амьдралд нь бол яг ингээд нийгмийн шилжилт нь гараад ороод ирсэн. Тэгээ тэр хүмүүст яг ингээд цаанаас нь шууд ингээд ээж аав нь бүх юм шийдэж өгдөг байсан. Зүгээр ингээд сургууль дээр нь чи ингээд ингэдэг чи одоо ийм сургуульд ортыг ингээд дүүнэрээ хийжээ чи дүүнэр чинь сургууль сурна чи одоо дүүнэрээ хийжээ гэдэг юм үү те. Тиймэрхүү байдал ингээд шууд цаанаас нь хүчээр орж ир. Надад хувьд бол аав ээж маань юу гэдэг юм бэ гэхээр өөрөө хүссэн сургуульдаа сур те хаан сурмаар юм гэдэг юм уу. Илүү чөлөөг бол энэ ингээд жижигхэн цаг дээр хүртэл айгу олгож байгаа. Тэгэхээр би тэр хүмүүс арай илүү томснож байгаа аав ээж ярьж байгаа зүйлээс би арай том зүйлийг хардаг гэж боддог. Баярлалаа. Надын биш миний гэж ярьдэн шүү миний дөө. За миний аядлахын төлөө. Манай миний хувьд бол энэ бас бэнэ зуршлаа. За миний хувьд бол юу гэж харж байгаа нэхэр яг үе үеийн ялгаа тий одоо сөрөг хандлага эсвэл одоо эерэг хандлага ямарваа нэгэн ажлын одоо тий тухайн ямар нэгэн ажлыг хийж байгаа тохиолдолд харагддаггүй гэвэл харагддаг. Гэхдээ одоо үе үеийн гэхээр за одоо би 70-аад оныг төлөөлж байгаа би 2000-аад оныг төлөөлж байгаа хүүхдтэй цуг ажиллахад бол одоо бас тийм хандлага гаргадагөө гэв бас тэгж надад санагдахгүй байгаа. Яа тэр бид бол илүү одоо яг юу гэдэг ардчлал руу шилжээд өнөөдөр тий дэлхийд нийтээр техник технологи хөгжөөд альва юм хувьсан өөрчлөгддөг гэдэг одоо тэр утга учрыг бол айгүй сайн ойлгоцсон байна. Тэгэхээр тэр бүхнийг бол юм өөрчлөгддөг. Одоо бид нар энийг бол хүлээж авах ёстой. Хүлээж авахдаа ямар хандлагаар яаж хүлээж авах уу, юуг сайжруулж явах уу гэдэг тал дээрээ илүү анхаарад хамтдаа бол явж байгаа. Гэхдээ бид нар юу гэхээр магадгүй одоо юу гэдэг илүү 70-аад биш 70-аад тонн гэхээс илүү магадгүй 30-аад он руу эргээд орох юм бол бас хандлага харагддаг л да. Яагаад тэгэхээр саяхан бид хэд ийм бас нэг жижиг хэмжээний сешн хийгээд энэ үгийг ингэж авах уу эсвэл одоо тий энэ байдлыг энэ байдлаар солих уу гэхэд бол одоо 30-аад оны 40-од тонны хүмүүс бол
За одоо энэ бол тогтцсон систем гэдэг яг барьцдаг юм байна. Гэхдээ тэр тогтцсон систем чинь тухайн үедээ байсан юм дээр тулгуурлаад хийгдсэн байх юмыг одоо шинээр хийгдсэн тий шинээр бий болж байгаа юмтай харьцуулаад энэ бол өөрчлөлт болохгүй гэдэг тийм хандлага бол харагддаг. Гэхдээ бид тэдний хандлагыг буруу гэж хүлээж авахаас илүү энэ хүн яг ямар утгаар нь хэлээд байна, яг утга санааг нь бүрэн ойлгоо тий яг тэрийг нь бас тусгаж өгөөд хамтдаа цаашаа одоо аливаа асуудлыг шийдээд явбал илүү амар юм болов уу гэж харддаг. Зээсэн дээр нөгөө нэмээд нэг бол одоо ингээд залуу үе байна, ахмад үе байна те ингээд та хэд ингээд сошиал орчин дээр ч гэсэн харсан бол нэлээ ингээд сөргөөцөлдөг те. Ингээд нөгөө нэг зарим хүмүүс ингээд айгу пост зөөдөн штэ нөгөө. Одоо 90-ад оныхаа ажил дээр ороод ирчихээс те юу ч бүтээж чадахгүй, шүн сууж чадахгүй, ажил нуугуулж чадахгүй. Дөнгөж доороос нөгөө залуус нь орж ирэл та нарын яг ийм үед болохоор ингээд нөгөө заагийн дээр ч нөгөө хоёр хэрэлж байгаа хүн ихийн ухаантай буруутай гэдэг шиг ариун өмнөх үеийнхэн бас нөгөө хүмүүсийн бас яриаг бүтээ ойлгомоор байгаа байхгүй тий. Залуу үе нь юу гэдэг байгаа юм гэд яг юу гэж хэлээд байгааг нь ойлгоо мөртөө шууд ингээд бүгдийг хамаа залуу үе ингээд болохгүй нэг л хэрүүл хийгээд тэгэхээр мэдээж манай өмнөх үеийнхэн илүү ойлгоосай л гэж хүсэж байна л та. 88 гэхэр ч одоо 90-өө ордог юм байна. Түрүү нэлээд судалгаа хийлээ. Би одоо өөрийгөө дандаа л 90 тон гэж бодож байна. Манай цэцүүд найзууд үгүй гэж хэлээ те. Түрүү нөгөө бат сугрын хэлдэг аягүй чухал зүйл дээ. Энэ сүүлийн ингээд маш их олон өөрчлөлт их хурдцтай явагдсан л та нийгэмдээ. Тэгэхээр одоо нэг үеийн ялгаа энэ ч гэсэн ингээд аягүй ойлгомжгүй болж эхлэх юм шиг харагдаад байгаа. Ингээд сүүлийн ингээл бүх медианууд зэрэг орж ирээд ингээл хүмүүсийн ер нь амьдрал аягүй хурдан өөрчлөгдсөн шүү дээ. Саяхан эдгээр жилийн өмнө Улаанбаатар хот ямар байдаг вүлээ те байлаа. Өнөөдөр хотод бол төөрхөөр болж байна. Тэрнтэй адилхан ингээд яг энэ үеийн хөгжил энэ төр өөрөө их ерөнхийдөө ингээд зүгээр нэг дөрмийн бос яваагүй их өөр үйлдэлтэй явсан юм шиг харагдаж байгаа байхгүй. Тэгээ манай 80-ад оныхны одоо яалтч үнийг ялгаа байгаа. Бид нар бол нэг одоо нэг тоглоомоор хэлдэг шүү дээ. Хагас социализмын үлдэгдэл гэдэг шиг жоохон нэг нийтийн гэдэг нэг тийм ойлголт биднээр ер нь баг дуусч байгаа юм шүү. Одоо нэг тийм нийтийн гэдэг юмны талаар нэлээд юм одоо юу гэдгийг хүчтэй үзэл бодолтой гэдэг юм уу да тий. Тэгээ одоо 2000-ад гээд ингээд ирэхээрээ ерөнхийдөө яг хувь хүний одоо тэр юу айгүй хүчтэй болчихж байгаа шиг байна. Хувь хүний одоо өөрийгөө илэрхийлэх чадвар. Одоо манайхан ч бол ингээд ерөнхийдөө жоохон зориг муутай шүү дээ. Бид нар ч ер нь бас жоохон диктатууранд нэлээ өссөн тий. Одоо энэ 2000-ад оныхантай харьцуулахад бол эдгээр маш их юм нээлттэй хүмүүс. Тэгээд маш их тийм одоо өөрсдөө илэрхийлэх чадвар за тэгээд одоо мэдээлэл авж байгаа мэдээллийнх нь орчин энэ төр бол тис ондоо ийм үе гараад ирлээ л дээ. Одоо бол ерөнхийдөө тэр нь өөрөө бол мэдээж зөв ийм одоо ялгарл гарч ирж байгаа. Тэгээ яг хоо гол нь эдгээр хоорондоо яаж ингэж уялдаж цаашаага 15-аас 34 чин залуу нас гэж байгаа болохоор бид нар яалтч хөтөл нэг тогоон дотор суучж байгаа байхгүй тий. Тэгэхээр бид нар хоорондоо бас энэ ялгарл гэж байгаа юм уу ийм зүйлүүд дээр саяны ингээл баг нэгэндээ гомдоод шиг юм болж шít. Одоо 90-ад оных ажил дээр гараад ирчлээ. Өстө эдгээр ингээд тий одоо ингээд төвчээргүй гэсэн чинь ингээд манай 2000-ад оных манаас хэлж шít. Бас өөр юм байдаг юм а гэдэг. Ингээд бид тав хоорондоо ингээд их сайн уулзраа олцчихвол болчихл юм шиг л байна л да тий. Үе хоорондын ялгаа бол байгаа. Ялангуяа нөгөө чи залуу юм байж тэгснэ настай хүн болохоор угаасаа ойлгохгүй гэдэг ч юм уу те. Тэгснэ дээрээс нь дахиад эн чинь ерөөс тогтсон хандлага л да. Түүнээс биш нэг айхтар ялгыг гэд ялгаад те бүр нэг зориудаар энэ залуу хүн учраас гэж ялгаж байгаа юм бол байхгүй гэж бодож байгаа. Тэгэхээр энэ тогтсон хандлага чинь гендер дээр ч гэсэн гарна. Эмэгтэй юм чинь, залуу эмэгтэй юм чинь те гэл ингээд эхлэн. Тэгэхээр тогтсон хандлагыг эвдэх юм бол энэ бас өөрчлөгдөх боломжтой. Тогтсон хандлагыг юугаар эвдэх вэ гэхээр илүү нөгөө хүний эрхэл ярина л та тий. Хүний эрх тэгш байдал, гарааны тэгш нөхцөлийг бий болгох гэдэг зүйлүүдийг л байнга ярьж иж эн чинь угаасаа өөрчлөгдөн. Түүнээс ч тогтсон хандлагыг бэхжүүлээл одооны залуучууд гээл улам үргэлжлүүлээл тий. Тэгэл нэг залуу хүн алдаа гаргасны төлөө мянган залууг буруутгаал эсвэл 160-ад оны хүн алдаа гаргасны төлөө тэр бүгдийг буруутгаалах юм бол ингээс хавлаалах юм бол савлаа л байна. Тэгэхээр нөгөө хэвлэл мэдээлэл хариуцлагатай байгаа чи гэдэг нь бас миний хэлж байгаа санаа бол энэ дээр байгаа. Тэгээд энэ үе хоорондын ялгаа ялангуяа нөгөө ажлын байран дээр илүү гардаг болов гэж санагдаад байгаа. Тэгэхээр энэ мэрэгжлийн байх
шатлан дэвших боломжийг олгох, чаджгаад нь боломжийг олгох, тий чадж байгаа нэгнээ хүлээн зөвшөөрөх, харилцан бие биенээсээ суралцах гэдэг ийм соёлууд аягүй чухал. Тэгээд энэ дээр болохоор би бизнесмэнүүдийн хувь нэмэр, хувийн хвшлийн хувь нэмрийг аягүй чухал гэж харж байгаа. Юу гэдэг нь гарааны нөхцөлийг тэгштгэхтэй саяны анханасаа би ийм байсан бол гэдэг боломжийг тэгштгэхийн тулд юу хийх юм? Тэн дээр бизнесүүдийн хувийн хвшлийнхний хувь нэмэр үүрэг оролцоо аягүй чухал болчиход байгаа. Тэгээ нөгөө нийгмийн хариуцлагын хүрээнд гэл нэг бахан хүүхдүүдэд бэлэг өгөөл ядарсан хүмүүсийг очиод дайлж цайлал тий Бацмөрийн асамжийн газар очсон нийгмийн хариуцлага гэж ярьдаг үе одоо өнгөрч штэ тий. Тэгэхээр тэрийгэ болоод нийгмийн хариуцлагын хүрээнд энэ гарааны нөхцөлийг тэгштгэх, ажлын байраар хангах боломжийг сайжруулах тий одоо юу гэдэг хэрвээ би компанитай байсан бол шинээр ингээд орж ирж байгаа дөнгөж төгсөөд орж ирж байгаа залуучуудыг би нэг 2 жил цалинтай дадлага хийлгээд ажилуулчмаар байгаа байхгүй. Тэгэнгүүтээ нэг туршлагатай 5-аас дээш жилийн туршлагатай ажиллаж байгаа хүн дээрээ цалингийн нэг 20% нэмэгдэл өгөнгүүтээ тэр хүнд менторлуулчмаар байгаа байхгүй жишээ нь. Тэгвэл тэр миний компани одоо хамгийн том нийгэмдээ оруулж байгаа хувь нэмэр бол энийг би нийгмийн хариуцлага гэж хэлнэ гэж бодоод байна. Тэгэхээр өөрөө компани хувийн хвшлийн алсын хараа доторлын нийгмийн сайн сайхан, нийтийн сайн сайхныг бий болгох гэдэг юм бүр давхар явж явах хэрэгтэй болчиход байгаа. Ийм бас хариуцлагатай цаг үе ирж байгаа. Дан ганц залуучууд биш тэр бизнес хувийн хвшил дотор чинь залуучууд зөндөл байгаа шүү дээ, тий. Тэгээд нөгөө төр хувийн хвшлийн түншлэл гэж айгүйх бид нар ярьдаг шүү дээ, тий. Энэ өөрөө жоохон эрүүлжих шаардлагатай байна гэж харж байгаа. Энэ нөгөө үе хоорондын залгамж халаа, энэ нэг тогтсон хандлагыг арилгах, тэгээд энэ ялгаатай байдлыг арилгах, ядуурлыг арилгахад бас энэ төр хувийн хвшлийн түншлэл аягүй чухал. Энэ нь өөрөө жоохон эрүүл болох хэрэгтэй. Одоо бол ингээл нэг нэгэндээ тендер зардаг, нэг нь нэгийгээ дэмжиж байгаа нэрээр цаана нь дараагийн засгийн газар гарахаар ингэндээ гэдэг юм дандаа л нэг юм хар хайрцагны бодлого ил талд явж идэг тий. Инké болоо жоохон эрүүлээр ажилдаг болчвол ер нь энэ үе хоорондын ялгаа, зааг, арилаад их сайхан болох байх гэж бодож байна. За баярлалаа. Би сураа захирлын үгийг сонсомоор байна. Та түрүүн бас maturity гэдэг аягүй чухал үгийг дурдах шиг болсон. Үе хоорондын зөрүү бас нэлээд судалдаг байх байгууллагууд энэ дээр ямар зүйлүүд юм бол? За яг угаасаа үе хооронд зөрүү байна гэдэг олон улсдаа судлаад хандлага гаргаад ирсэн те XYZ гэдэг 3 generation за тэрнээс өмнө юу нөө baby boomers гэл тэр болгоны нөгөө нэг онцлог одоо үнэлэмж гэдэг бүх зүйлсийг гаргаад ирсэн. Тэгээд угаасаа одоо залуу үе ингээд өсөж тойрнод ингээд явах тусам тэд өөрсдийн онцлогтой байгаа. Тэгэхээр тэртээ тэргүй өөрчлөлт бий болно. За наандаж одоо залуучуудын одоо нөгөө нэг түрүүн тэнд хэллээ сүүлийн залуучууд бол илүү бие төвтэй хувийн хөгжилд тулгуурсан ийм хүмүүс байна. Энэ мэд хандлагаар наваад үзэхээр одоо юу гэдэг нь том утгаараа бол ажлын байрны орчин бидний уламжлалт байдлаар сэтгэдэг байсан нөгөө хөдөлмөр эрхлэлт гэдэг зүйл хувьсаа томоохон өөрчлөлт гарна. Тэгэхээр энэ өөрчлөлтийг бид нар ухтаж хийж ээж те ухтаж ойлгож ээж одоо нөгөө үе хоорондын ойлголцол гэдэг юм гарч ирэх байх л та. Даанч харамсалтай нь энэ өөрөө дутагдaltaй байгаа учраас миний бодлоор бол одоо судлаачийн хувьд ажиллаж байхад бол үе хоорондын зөрчил байна гэж хараад байгаа. Тэгэхээр үе хоорондын зөрчил гэдэг нь өөрөө үнэт зүйл, итгэл үнэмшил хоорондоо маш ялгаатай учраас тэрэн дээр тэгээд хуучин нөгөө уламжлалт нөгөө соёлын хандлагууд байгаа учраас энэс болоод зөрчил үүсээд байдаг. За жишээл ямар зөрчил байна гэхлээр за ардчлал хүний эрх гэдэг одоо юу гэдгийг дэлхийд дахны нийтлэг үнэт зүйлсийн талаар ойлгож байгаа ойлголтууд залуучуудын хувьд бол хамаагүй өөр болцсон. Тэдгээрийг илүү нээлттэй хүлээж авдаг болцсон. За одоо LGBT хүмүүсийн эрх, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тэгш оролцоо боломж гэл янз янзын асуудлаар. Тэнгүүт нөгөө нэг өмнөх үе маань яг энэ үзэл хандлагыг бол бид нартай одоо шеэрлэлт хөх юм уу те адилхан юм үзэл хандлагатай бол биш байгаа даа. Тэгэхээр энээсээ болоо тодорхой асуудлуудаар ингээд зөрчил үүсдэг. Тэгээ зөрүү үүсдэг. Зөрүү үүсэнгүүт яг хинийхэн зөв бэ гэдэг тухайн асуудал нь гарч ирэх гээд байгаа байхгүй. Уул нь угтаа бол хинийхэн ч зөв биш. Аль алин л одоо тэнд ялгаатай үзэл бодол байх хэвээр. Гэтэл бидний ингээд юун дээр өдөр тутмын амьдрал дээр ажиглахаар бол хинийхэн зөв бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр нэг үе хоорондын зөрүү гэдэг юм үүсээд байгаа. Тэгээ яг ингээд зөрчил үүсэхээр яг нэг maturity буюу боловсрцсан тэр үнэт зүйл тодорхой үнэлэмж зарчмууд нь суудсан залуучууд бол өөрийн итгэл үнэмшлээ дагаад
ингээд ялгараа авчиж байгаа. Эдгээр нь хараахан бүрэлдээгүй байгаа тэр залуучууд бол нөгөө нэг соёлын уламжлалт нөхцөл байдлаас хамаарат за ахмад настай хүмүүсийн зөв тэдний одоо сургаалаа сонсох ёстой ч гэдэг юм уу те энэ зүйлээ ягаад нөгөө тал руугаа ингээд гарчиж байна гэсэн ийм л юм байгаад байна гэж ажиглагдаад байгаа юм ерөнхийдөө. За баярлалаа. Тэгээд цаг дуусж байгаа учраас би оролцогч тус бүр зориулсан нэг асуулт бас тамбаар байна. Та бүхэн ч сонирхолтой болов уу гэж найдаж байна. Тэгээд заалнаас би бас асуулт авах даалгавар авсан байгаа. Тэгээд хэлцүүлгээд өгнө дуусгая. Тэгээд эхний асуултыг би ганж авахлан тамбаар байна л да. Таны хийж байгаа ажил төслүүдийг мэднэ, нийтээрээ мэднэ. Ичидээ орон гээд байшин бариад, төв бариад ингээд асар их хэмжээний мөнгө босгоод зарцуулаад явж байгаа. Та ер нь төрийн хийх ёстой ажлыг хийгээд байгаа юм шүү. Одоо байшин барих нэг хэрэг, дараа нь ингээ хоёр дахь байшингаа барь бараг дуусч байна те. Одоо энэ чинь урсгал зардал гээл хідэн магадгүй 10 сая төгрөгийн юу гарна. Энийгээ цаашдаа тогтвортой яаж санхүүжүүлж явъя гэж бодож байгаа. Ер нь энэ схемэнийг бодож үзсэн үү? Энд дэр зөв санаа зовоод асууж байгаа юм шүү дээ. За баярлалаа. Алт шиг сайхан асуулт асуулаа. Хүмүүс бас энийг асуух хэрэгтэй байх гэж бодож байгаа. Хандив өгж байгаа хүмүүс ч бай. Ер нь яагаад энэ нийгмийн асуудлыг бид нар хандивар шийдэд байгаа юм бэ гэдэг асуулт өөрөө бидний асуулт мөн л дөө. Яагаад тэгэхээр бид нар бүгдээрээ татвар төлөөд байдаг. Тэр маань нэг газар төвлөрөөд нийгмийн хамгааллын яам, хууль зүйн яам, эрүүл мэндийн яам гэдэг тухайн салбарын яамдуудаар дамжаад ингээд нийгмийн одоо тэр дутуу боломжтой байгаа хүүхдүүдээр очиод бидний татварын төлж байгаа мөнгнөөс өнөөдөр боломж олж чадахгүй байгаа хүүхдүүдийн энэ асуудал шийдэгдээд явах нь бол өөрөө зөв тогтолцоо байж байгаа. Манайд өнөөдөр энэ маань зөв явж чадахгүй байгаа. Яг өнөөдөр шөнө хүртэл хоолгүй, одоо хувцасгүй, ингээ сургуулгүй, хичээлгүй, хичнээн мянган хүүхэд байгаа учраас эргэн үеийнхээ хувьд хүмүүс өрн өвдөд янз бүрийн мэрэгчлээ хүмүүс нийлж нэгдээд ямар нэгэн акт хийж байгаа нь болохоор ид шидэ орон гэдэг ийм систем болчиход байгаа юм л да. Тэгээ яг үүнээс гадна бол ер нь хүн нийгэмд оролцдог, ханд өгдөг. Энэ бол олон улсын одоо хүний өөрийн хэрэгцээнүүдийн нэг юм байж байгаа. Бусдынхаа төлөө ямар нэгэн гараа сонгодог тийм зүйл байгаа. Тэгэхээр 17 онд бид нар яг 6 сарын дотор ид шидэ орон 1 гэдэг төв бүтээн байгуулалтыг бол олон нийтийн хандвар хийж дуусгаад тэрнээс хойш 2 жилийн хугацаанд төр засгийн ямар нэгэн хамааралгүйгээр бүх урсгал зардлуудыг нь бол шийдээд явж байгаа. Энэнд болохоор бид нар өдрийн $1, өдрийн 100 төгрөг гэдэг системийг үүсгээд энийг IT-тэй холбоод тухайн хүний банкныхын картнаас шууд сард нэг удаа татагддаг системийг үүсгээд эргээд бүх имэйлээр нь гэрээр нь шуудангаар нь одоо тайлан очдог одоо нөгөө цагтлын дээр очдог ийм системд Америкт байгаа 350 монгол хүн одоо Монголд байгаа 6000 гаруй хүмүүс ингээд нэгдсэн ийм системээр бол ичидээ орны урсгал зардлыг шийдээ явж байгаа. 2018 онд яг энэ системээр 360 сая төгрөгийн сарын 30 сая төгрөг гэсэн. Бүх тоог ус тэр хүүхдүүдийн имчилгээ, зардал одоо тэр цалин багш нарын цалин мөнгө хоолгоно гэдэг энэ систем өөрөө ажиллаа явж байгаа. Тэгэхээр нэг хүнээс гарч байгаа 100 төгрөг байх нь олон хүн нэгдчихээрээ 360 сая төгрөгийг шийдэж болсон байна гэсэн. Энэ өөрөө IT-тэй холбоотой явчихж байгаа. Тэгэхээр бид нар бол Монголын бүх асуудлыг хандвар шийднэ гэж хизээж бодоогүй. Техник логикийн хувьд өөрөө буруу. Өнөөдөр яг бодит байгаа нөхцөл байдал дээр бид нар акт хийгээд гэрэл асааж гин, мүс хагалж гин. Яг болж бүтдэг юмаа гэдэг ийм зүйлийг кейсээр баталж харуулж гин. Дараа нь энэ хийсэн ажил дээр үндэслээд бид нар бол нөлөөлөл хийх хэрэгтэй. Мөнгөө зөв зүйл зарцуулаач тий. Өнөөдөр ичидээ орон гэдэг нэг ийм одоо community center ингээд хүүхдийн одоо хамгааллын төвтэй бариад 2 жил болоход тэнд гэмтэргийн гаралт буурсан байна. 144 хүүхэд яг хамгаалагдаад тэнд бодит одоо яг өнөөдөр ингээд фэйсбүүкээр зөндөө олон хэрэг яваад байгаа ч гэсэн хаалга татаад орж байгаа нь улсын хамгаалах байр 108 тэгээ ичидээ орон 2 л байгаа байхгүй. Тийм тэгэхээр бодиттой шийдэл нь байж байна. Одоо нөгөө сошиаллоор шийдэл биш яг хаалга онгойлгоод мэрэгжлийн эмч, хуульч, өмгөөлөгч бүгд ажиллаад тухайн хүүхдийг аюулгүй болох хүртэл нь хугацаагүй хугацаагаар авдаг ийм систем үүсээд 144 хүүхдийн амьдрал ахгүй юм чинь бас тийм. Ингээд ерөнхийдөө ийм сэтгэл байгаад хүмүүс ингээд мянган төгрөгөөр барай явахад ийм зүйл хийж болж штэ. Тэгэхэд өчнөө 100 тэрбум төгрөгөөр хурал хийчээд өчнөө 10 сая төгрөгөөр баахан бодлого гаргаж халаас хилээгүй ингэж сүүлийн хэдэн жил явчаад ягаад ийм зүйл хийж болоогүй юм бэ те. Сүүлийн 20 жил Монголд community center гэдэг үүргийг Иесусийн сүмэл ер нь гүйцэтгэлээ шүү дээ гэр оролтол. Сүүлийн 20 жил хүмүүс хүүхдүүдэд хоорондоо уулзах газар нь хуудаг. Ном унших номж байхгүй уншаа зовх боломж байхгүй. Тэгснээр бид нар болохоор залуучууд
гэгээлэг бай гэдэг зүйлийг ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө шилний араас модон чихэр харуулчаад чи нэг 7 гэж байгаа байхгүй. Ямар ном унших юм? Хэн хаана унших юм? Тэр хоёр PC тоглоом байна, хоёр худаг байна. Хоёр одоо харанхуй гудамж байна. Би одоо яг нийслэлийн хамгийн хүнд нөхцөлтэй хоёр хорооны гэр орол яг голд нь бид нар одоо 3-4 жил ажиллаж штэ тэнд ингээд амьдарч юм бид нар. Тэгэхээр нөхцлөөдөө бид нар айлч хорооны даргаасаа мэдж байгаа. Тэгэхээр ийм асуудлууд өөрөө байна л да. Тэгэхээр цаашдаа бид нар ичдийн орон 2 гэдгээс цаашаага олон нийтийн хандвар төв барихгүй. Энэ хоёр төвөө бид нар төлөвшөөд судалгаатай үр дүн гартал нь бид нар маш сайн ажил хийв. Эннийхээ дараа бол бид нар энэ систем өөрөө үнэхээр өөрчлөлтийг авчирч байна гэдэг консенсус батлагдсны дараа энийг бид нар open source хэлбэрээр альч аймаг, альч дүүрэг ашиглаад явах хэмжээнд бид нар энийг бол ерөөхдөө нөлөөлөх ажил руугаа орно гэсэн. Ийм л ер нь төлөвлөгөө байна. За баярлалаа. Баяр хүргэе хамжахсандаа. Одноогоос асуумаар байна. Оюутлогоон Монголын нийгэм эдийн засгт үзүүлж байгаа нөлөө хүн болгон мэдж байхын зааланд сууж байгаа тийм. Хэдэн ч төрлийн татварлуулалтын хэдэн мянган ажлын байраар хангалтын. Тэгсэн мөртлөө одоо ялангуяа сонгуулийн өмнө ч юм уу ер нь гэхдээ байнга талдаа хэсэг бүлэг хүмүүс ч юм уу нэг хэсэг нийгмийн маань нэг хэсэг бүлэг ингээд оюутлогын гэрээ зүв буруу тийм. Муухай сайхан ингээл товтл ингээл муулаад шөмжлээд байж яхахын. Тэгээ би лав хувьдаа үүний төлөө эсрэг одоо тэр оюутлогын 10-20 мянган ажилчид өөрсдөө ингээд компанийнхаа нүүрсээрээ элчин сайд болоод энэ төсөл зөв алдаагүй явагдаж байгаа ч гэдэм одоо өмөрдгөө маа гэхэд одоо юу гэдэм дэ те компанийнхаа төлөө ингэж дугарч байгаа тийм акцийг нэг хараагүй л дээ. Тэгэхээр компани дотор би түрүүнд дуулсан танаа яг хилцсэн баг 70-80% залуучууд гэсэн те нийтээрээ баг талаас илүү ч байгаа 40-40-с доош насны. Ягаад ингэж компани ажиллаа өмөөлж хамгаалдаггүй? Эсвэл өмөөлж хамгаалгыг би дуулахгүй юм болоо? За. Гоё залуучууд. Асуулт бол сүрхий асуулт байна. Тэгээд яг бид нар бол ингэж харж байгаа ойлгоо компани зүгээс яг би ойлгоо компанид ажилладаг хүнийхээ хувьд юу гэж харж байгаа вэ гэхээр ойлгоо компани ажилчид ойлгоо компани соёл бол юу гэхээр бид нар хүндлэл гэдэг юмыг бол айгүй сайн одоо өөрсдөө тусгасан байгаа. Ёс зүй гэж юм байгаа. Тэгэхээр бид нар энийгээрээ дамжуулаад юу одоо тий энэ нийгэмд юу зөв юу буруу гэдэг тий энэ одоо улс төр эсвэл одоо засгийн газар ард түмэн эсэргүүцэж гэн гэдэг тэр одоо эсэргүүцэл жагсаасаа илүү эсвэл үзүүлэлт хийгээсээ илүү бид нар яг нийгэмдэр боддоор юу хийж байгаа вэ? Юу хийх гэж оролдож байгаа вэ гэдгээр л илүү одоо мессежийг өгж гин гэж бодож байна. Жишээлбэл одоо юу гэдэг нь одоо залуусын оролцоо бид нар залуусын оролцоог яаж нэмэгдүүлж болох вэ? Өнөөдөр ойлгохоо шиг юм уу? Тэ ойлгохоо шиг яг ийм одоо эдийн засгийн хувь чадвартай компаниуд өнөөдөр ойлгохыг Монголд хэд байвал те яг өнөөдрийн нийгэм эдийн засгийн хөгжил илүү залуусын оролцоог нэмэгдүүлж болох вэ гэдэг асуудал гарч байгаа. За дээрэс нь залуусын оролцоо чи өөрөө бас юу гэхээр тэр хөдөлмөр эрхлэлтийн байдал тогтвортой ажил сая статистик тооцооноос харахад бол юу гэхээр сонгуульд одоо оролцож байгаа залуу хүмүүсийн ихэнх нь юу оролцоогүй ихэнх хүмүүс нь юу гэхээр ерөөсөл ажил хөдөлмөр эрхэлдэггүй хүмүүс байна. Тэгээ боловсрол одоо эзэмшээгүй хүмүүс байна. Тэгэхээр юу хэлэх гээд байгаа гэхээр залуусыг бид нар тэр оролцоог нэмэгдүүлээ, тэр залуусын идэвхжлийг нэмэгдүүлээ гэсэн хэд хэдэн хөтөлбөрүүд л байдаг. Тэрний нэг нь юу гэхээр ерөөсөө залуучуудын хөгжлийн хөтөлбөр гэж байдаг. Гадаа дотоодын тэтгэлэг хөтөлбөрүүд, төгсөгч оюутнуудын хөтөлбөр, төгсөгч одоо мэрэгчлэнгүүдийн хөтөлбөр тэгээд өөрчнөө дадлагжагч оюутны хөтөлбөр орон нутагт бол бид нэр үүдээ орон нутгийн хүмүүсийн одоо тэ залуучдын хөгжлийг дэмжих хөтөлбөрүүд. Тэгэхээр эргээд эднэр маань юу хэлээд байна гэхээр түрүүн тэр манай эмэгтэйгийн хэлснээр энэ бол өөрөө л үн цэн юм аа. Тэр хүмүүсийг одоо идэвхжүүлж тэ боловсруулж чадамжуулж байна гэдэг чинь өөрөө одоо нийгэмд үзүүлж байгаа хамгийн гол эерэг одоо аспект тэ одоо гэж би хэлмээр байна. Тий. Өстө сүрхий хариуллаа шүү. Батмагнагаас би дараагийн асуултаа асууя. Ингээд 2000 оны төлөөлөл залуу бизнесмен стартапын эзэн хүний хувьд яг өнөөдрийн нөхцөлд бизнес эрхлэхэд тулгамжиж байгаа хамгийн том асуудал юу вэ? За энэ дээр бас ярих юм бол яг хамгийн том юм бол мэдээж яг өмнөх хүмүүсийн мэдээж сэтгэгүйд л надад хамгийн их асуудал байгаа даа. Тэ яг чи ингээд ийм жоохносоо яг юу хийж чадах юм бэ? Юу мэдх юм бэ? Ч тийм үү. Тиймэрхүү хандлага бол нэг бодлоор хамгийн их сорилт юм шиг одоо хамгийн тийм одоо том асуудал юм шиг боловч нөгөө талд хамгийн том сорж байгаа зүйл л дээ тий.
Одоо бид нар чинь яг одоо digital solution гэдэг юм VR танилцуулга хийдэг одоо ажиллаж байгаа компани дээр яг анх удаага юм эрхүүгээс хүмүүс ирээд манай компани хийж байгаа зүйлийг сонирхсон. Тэгээ бид нар тэн дээр бол мэдээж зардлын хувьд ч юм уу нэг тийм майхтар өндөр ашиг энэ төр бол хийж юм хийнэ гэж бол мэдээж гэрээ байгуулаагүй. Хамгийн ихний зүйл нь юу байсан бэ гэхээр яг одоо намайг удирж байгаа арай ахмад хүмүүс маань надад хэлсэн зүйл нь өмнө бид нар ингээд Оросоос бид нар өчнөө олон жил хараад байсан юм аа. Хятадс гэсэн бид нар өчнөө олон жил хараад байсан. Оросоос бид нар дандаа ингээд юм аваад ганц хоёр удаа яг түүхийдээ экспорт болохоос бид нар хизээж Оросд оюуны өмч юм аа өгж байгааг юм аа. Оюуны өөрсдийнхөө Монгол улсын одоо мэдлэг шингэсэн юм аа бид нар өгж байгаа юм. Энийг бид нар хийгээд харуулж байгаа юм бол маш олон хүмүүст итгэл найдвар өгөх, олон залууст урам зориг өгөх гэсэн. Тиймэрхүү зүйл нь бол мэдээж намайг бол маш их урам зориг өгж байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ бол хамгийн сүүлийн асуулт юм шиг байна. Тэгээд өнөөдрийн яг юм бол ерөнхийдөө хайл нөх дүгнэлтэхэд бол яг яг ингээд нөө яаж энэ асуулт ч гэсэн байна л да. Яаж залуусын оролцоог нэмэгдүүлэх вэ гэж байгаа. Мэдээж энэ ингээд эдийн засгийн чуулган уулзсан ингээд залуу хүмүүсээ дууж авчираад бүр ингээд наа чи ингээд 20 дэх залуусаа авчираад анх удаага ийм зүйл болж байгаа ч гэсэн мэдээж залуу хүмүүсийн оролцоог нэмэгдүүлж байгаа зүйл. Тэгээд залуу хүмүүсийн оролцоог нэмэгдүүлэх дээр одоо яг надад бол ерөөсөө ганц хүн шийдэх биш, ганц одоо тэр хамт үеийнхэн биш, ганц удаа тэр засгийн газар биш ерөөсөө айгүй олон тэр хүмүүс хамтарч ээж л мэдээж хөгжүүлэх зүйл ах залуус өөрсдөө хичээх хэрэгтэй ах. Түүний өмнө одоо нийгэм хүмүүсийн бидрийг илүү ойлгож илүү хамтарч ажиллах хэрэгтэй ах. Тэгээ биднэрт хэрэгтэй зүйлийн маань заагаад хэрэггүй зүйлийн маань одоо хилээд өгөх хэрэгтэй ах. Тэгжээж л бид нар идэж илүү тийм залуу хүмүүсийн сэтгэхүйн төрөл өөрчилж чадах байх. Тэгээ өнөөдөр юм бол яг одоо хамгийн яг миний энд яг өмнө асуусан зөрөгтэй яг ингээд яагаад энд ингээд анхны асуултаар хийгээд яасан бэ гэдэг надад бол мэдээж тийм айхтар мэдлэг те надаас ч гэсэн мундаг олон залуус байгаа. Яг хамгийн гол зүйл нь би ингээд залуу хүмүүсийн төлөөлөө зүгээр л залуу хүмүүсийн бодол өнөөдөр ийм байгаа шүү гэдгийг харуулах хамгийн гол зорилго бол байсан. За маш их баярлалаа. За дараа нь би амар заяагаас асуумаар байна. Тоглоом шоглоомор гэж жоохон хардангуй асуулт шүү бит эмзэглээрээ. Та бодлогод суурилсан залуусын хяналт төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн юм байна. Тэгээд илүү юм улс төрийн хяналт тавьдаг юм төрийн бус байгууллагын залуусын нэгдэл гэж би ойлгосон тий. Тэгээд яагаад зүгээр л ингэ ажиллаа хийгээ явуулахгүй юу энэ төрийн бус байгууллага хяналт мэлт улс төр болоо явчихв. Ард нь одоо аль нэг нам улс төрийн хүчин нэг улс төрч нөхөр ах эгч байна уугүй юу? Яаж санхүүчд яагаад ийм ажил хийж байгаа? Ямар атгах санаа байна? За манайх болохоор энэ дээр нэр буруу биччихэж бодлогод залуусын хяналт байхгүй юу? Youth Policy Watching. Тэгээд 14 онд байгуулагдсан. Сэтгүүлч, хуульч, сэтгэл зүйч мэрэгжилтэй тэгээд бүгд нэг иргэний нийгэмд тодорхой хэмжээгээр би бол жишээлбэл яг хүүхдийн эрхийн чиглэлээр ажиллаж агаад 8 онд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн хороонд ингээд хамгийн анх удаа засгийн газрын эсрэг хүүхдийн эрхийн хамгааллын нөхцөл байдал айгүй хүнд байна гэдэг дээр хүүхдүүд өөрсдөө сүүдрийн тайлан гэж бичдэг. Тэр бүлгээс ингээд ерөөсөө хүүхдийн эрхийн нөхцөл байдал дээр ажиллах хэрэгтэй байна. Хүүхдүүдийн дуу хоолойг сонсохгүйгээр томчууд бидний өмнөөс шийдвэр гаргаад байгаа учраас хүүхэд хамгааллын нөхцөл байдал сайжрах байгаа юм байна гэл ингээл иргэний нийгэм рүү ороод ирсэн. Тэгсээр сэтгүүлч мэрэгчлээ нэг нөхөр үйжсэн байхгүй юу? Тэгээ манай бусад байгууллагын хэд болохоор бас ингээл Монфемнет үндэсний сүлжээнд ажиллаж исэн, эрхийнхээ төлөө гараа өргөцгөөгээ залуусын аянд ажиллаж исэн гэх тэгсээр нэ хуульч мэрэгчлээ. Ингээд янз янзын хэрнээ яг нэг юм залуучуудын тэгсээр нэ залуучуудын байгууллага гэхээр ингээд олноор нь гоё ижлэхэн хувцас өмсүүл суулгаж агаад нэг гой пижактай нөхөр урд нь гараад юм ярьдаг нэг тийм л оролцоог бодоод идэг. Эсвэл entertainment те юм шоу, цингэн, өнгөлөг, гялтгансан тийм оролцоог боддог байсан байхгүй юу? Яг 14 онд бид нарыг байгуулах гэж явах үед. Тэгэхэд яг ийм бодлогын хэмжээний. Гэтэ бидний том зорилго бол том л доо think tank гэж ярьдаг те. Тийм байгууллага болохыг зориод гэтэ хингээс суралцаад явж байгаа. Хингээс суралцж байгаа. Тэгээ зүгээр яг ийм залуучуудтай хамаатай бодлогын шийдвэрүүд гарахад түүнд нь хяналт тавьж оролцдог. Асуудлаа судлаад мэдээд шийдэл санал болгож оролцдог. Ийм байгууллага хэрэгтэй байна гэдэл анх удаа энэ байгууллага байгуулад одоо 5 жил болж байна. Ямар нэгэн нам улс төрийн хүчин бизнес бүр бидний ард байхгүй. Яг цэвэр бор зүрхээр гадна дотны төслүүд рүү бичээд ингээд явж байгаа. Тэгээ бидний хамгийн том хийдэг ажил болохоор 2012, 16, 17 оны сонгуулиудад иргэний нийгмийн ажиглагчдыг бэлтгээд нээлттэй нэгэн форумтай хамтраад тэгээ сонгуул дээр 100 хэсгийн хорон дээр 200 залуу гаргадаг. Энийгээ сонгуул болгоноор хийдэг.
Тэгээд нөгөө хэсгийн орон дээр ажилуулахын тулд нөгөө чеклистүүд гаргаад сонгуулийн процессыг нээх үе шатнд ямар байх хэвтэй, санал авах үе шатнд ямар байх хэвтэй, санал тоолох хаах үе шатнд ямар байх хэвтэй, хяналтын тооллого хийвэл яах юм гэдэг дээр ингээд залуучуудыг чадахжуулаад тэгэнгუთ тэнд оролцож байгаа залуучууд чинь сонгуул шударга явуулахад миний хувь нэмэр аягүй чухал гэдгээ ойлгоод ирж байгаа хэрэг. Тэгээ нэг сонгуулийн ажиглагчаар ажилласан залуу дараагийн сонгуулиар заавал би ажиллая шүү гэж тэгдэг тий. Нэгдүгээрт, хоёрдугаарт болохоор жижиг мониторингуудыг хийдэг. Жишээлбэл залуучуудад зориулсан барилга байгууламж Улаанбаатар хотод байна уу? Төрийн гэл мониторинг хийгээл газрууд руу албан бичиг явуулаад ингээл үзэнгуут байсан. Гэхдээ хувьд гаргацсан. Одоо хаашаа усан бассейн, Монголын хүүхдийн ордон гэдэг нэг хитгэн газар байгаа байхгүй. Тэгээ нөгөө алдарт залуучуудын холбооны маань байгууллага бол одоо ингээд нэг байгууллагыг болчлоо шүү дээ. Гэх мэтчлэн ингээд тэгэл нөгөө харьяа байгууллагууд руу ингээд ерөнхийдөө жоохон бодлогыг шүүмжлэх талаасаа ажилдаг. Тэгээ улс төр ба мөнгө гэдээ бас хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Тэрэн дээрээ би тэд сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар нэлээд сайн л дуугарч ажиллахыг хичээлээ. Ягаад гэвэл сая манай ардчлал айгүй том эрсдэлд орлоо шүү дээ. Ерөнхийлөгчийн засаглалтай болох шахлаа. Одоо ч тэр эрсдэл байсаар байна тий. Одоо 3 дахь хилцүүлгээр юу болох юм бүүмэд ингээд түтгэлзүүлчвэл нөгөө шудраг усын хөнгөлөнд хിവэрэ үлдэнч гэдэг юм ингээд асуудлууд байна. Тэгэхээр улс төрийн нөхцөл байдлыг өссөн үсээгөө судлаад бас ингээд залуучуудаа мэдлэг ойлголт өгөөд аль нэг намаас үл хамааран ингээд оролцохыг хүсэж байна. Тэгэнгუთ 2020 оны 6 сард сонгуул болно. Тэгэхээр хүчирхэг сонгогч 2020 гэдэг одоо аян эхлүүлэх гэж байгаа. Энэ дээрээ бид нар өстой жинхэнэ ардчлалаа авахыг хүсэж байгаа. Залуу сонгогчийн боловсрол санаа зовж байгаа ийм хувь хүн байгууллагууд байвал бид нартай хамтраад нээлттэй хандив өгөөд юм уу тий ажиллаж болно гэж хэлж байгаа. Энэ дээр болохоор бид нар улс төрчийг шинээр тодорхойлох гэж байгаа. Одоо энэ улс төрчийн имиж чинь шал өөр яваад байна шүү дээ. Цүнх баригч гэдэг имижээс арай өөр имижийг шинээр тодорхойлъё. Хүчирхэг сонгогчийн 10 шинж жишээлбэл тий юу гэдэг юм бэлэг авдггүй, бэлэн мөнгөнд хуурддаггүй гэдэг ингээд монголчуудад хүрдэг нэг юм нэг гой сайн муу 10 шинжин дуртай шүү дээ тий яг ингээ хамгийн ойрхон бууж авдаг. Тэгэнгүүт тэрийг ингээд яг ингээ цувралаар ингээ хүрэх гэж чинь. Тэгэнгүүт бэлэг авдггүй, бэлэн мөнгөнд дурггүй гэл инхээр чинь би сонгуулаар ингэхгүй байх хэрэгтэй байна гэж бод чинь тий. Яг ийм тэгэнгүүтээ нөгөө залуучууд руугаа чиглэсэн юм кампайнууд нэлээд хийх төлөвлөгөөтэй ингээ ажиллаж байгаа. Тэгэхээр манай байгууллагын ард бол хинч байхгүй. Яг цэвэр залуучууд байна. Баярлалаа бахархаж байна. Ясаа бол мундаг ажил хийсэн. За сүүлийн асуултыг Бацуугар сахил тавина. Эхний асуулт би тавихад залуучуудын орон мөн өгөхөд та үгүй гэж хариулсан. Танд өнөөдөр би энэ хурлаар 70 80 2000 оны 4 залууг танилцуулж хийсэн ажлыг ингээд товч болоо ингээд танилцууллаа. Таны тэр эхний бодол өөрчлөгдсөн үү? Залуучуудын оролцоог хэдүүлээ яаж нэмэгдүүлэх вэ? Судлаач хүний хувьд та энэ дээр өөрийнхөө бодлыг хуваалцсан уу? За яг тэгээ судлаач хүнд хариултаасаа илүү асуулт нь олон байдаг. Тэгэхээр сая одоо энэ хүмүүсийн яриануудыг сонсоод бас асуултууд бас нэмэгдлээ л те олон асуулт маань бүр олон боллоо. Тэгээ яг залуучуудын орон мөн үү гэдэг дээр одоо миний үгүй гэж хариулсан хариулт өөрчлөгдсөн үү гэж байна те. Яг одоохондоо бол хിവэр байгаа. Яагаад вэ гэхлээр яг энэ өөрчлөгдөх баг. Одоо ингээ ярьж байна гэдэг чинь бол энэ өөрчлөгдөх процесс одоо нөгөө хувьсэл маань үргэлжлүүлэн гэсэн үг тийм. Хизээ өөрчлөгдөх вэ гэхлээр залуучууд нийгэмд тодорхой үнэт зүйл зарчим аливаа асуудал дээр тойрон хүрээлж нэгдэж тодорхой хүчийг нийгмийн үнэт зүйл одоо value гэж яриад байгаа шүү дээ. Value бүтээж ээж энэ өөрчлөгдөх баг. Мэдээж энд сууж байгаа хүмүүс шиг нийгмээ түүчэлээд манлайлаад хүн хэрэгтэй юм хийгээд явж байгаа хэдэн зуун хүн хэдэн мянган хүн байгаа. Гэхдээ энэ бол одоо нөгөө нэг сая залуучуудаас маань зөвхөн 1000 нь багхгүй. Түрүүн хэлсэн тэнд боломжтойч боломжоо ашиглахгүй байгаа хүмүүс байна. Бүр боломж нь олдохгүй байгаа ч хүмүүс байгаа, залуучууд байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийг боломжоо ашигладаг болгоход нь ашиглаад боломжгүй байгаа хүмүүстэй боломж олгодог болтол нь энэ залуусын оролцоог хөгжүүлэх шаардлагатай байна гэж үзэж байгаа. Тэгэхээр энийг яаж хөгжүүлэх вэ? Юу хийх вэ гэдэг дээр бол нэгдүгээрт бид одоо буруутан хайх ч юм уу те эсвэл одоо нэг амар шинжлэх ухааны том одоо учир шалтгаан бий болохоос илүү нэгдэл бий болох хэрэгтэй. Тэгээ манай нийгмийн ганц залуучууд юм биш, манай нийгмийн хамгийн үндсэн одоогийн бэрхшээл бол итгэлцэл cohesion гэж яриад байгаа. Тэгээ итгэлцэл энэ өөрөө одоо
маш муудсан одоо доошилсан ийм үзүүлэлттэй байгаа гэдэг. Хүнд итгэхээ болждог, байгууллагт итгэхээ болждог, хардад сэрддэг те. Тэгсэн ирнээс санаа зовоо суугаад байдаг. Тэгэхээр нөгөө итгэж чадахгүй байгаа учраас тэр нэгдэл бий болж чадахгүй. Нэгдэл бий болж чадахгүй байгаас урсгал бий болохгүй байна. Урсгал байхгүй учраас өөрчлөл байхгүй байна. Тэгэхээр энэ нэгдлийг л хамгийн түрүүнд бий болгох хэрэгтэй байна л гэж харж байна. За баярлалаа та бүхэндээ. Тэгээд цаг баг үлдсэн бийж байгаа хэтрүүлчих шиг боллоо. Тийм учраас заалнаас нэг 2 асуулт авчих уу? Асуух асуулт хүн байна уу манай оролцогч нараас? Слайд ард гарч байгаа юм тий? За сайн байна уу? Энэ нөгөө нэг залуучуудын одоо яг оролцоог яаж идэвхжүүлэх вэ гэдэг дээр би өөрийн саналаа хэлэх гэсэн. За би бол ингээ 2 дугаар курсын оюутан. За залуучуудын одоо манай Монголын залуучууд нэгдэж чадахгүй юу гэдэг яг үнэндээ сая жишээ нь одоо нэг сагсчин залуу сайханаас барсан шүү дээ. Тэрэн дээр үнэхээр Монголын залуучууд нэгдэж чаддсан байна гэдгийг манай Монголын залуучууд харуулсан. Яагаад гэх юм бол сагс гэдэг манай Монголын залуучуудын үнэт зүйл нь байсан. Яг түүнтэй адил Монголын залуучуудад яг юу бидэнд үнэт зүйл нь болж ин түүн дээр нь тулгуурлаад бидний оролцоог нэмж өгөх хэрэгтэй байдаг. Тэгээд одоо жишээ нь бизнесийн удирдлагаар сурдаг жишээ нь Монгол 30 мянган оюутан байдаг. Энэхүү эдийн засгийн чуулганыг зөвхөн байдаг эдийн засгчид биш, энэхүү эдийн засгчаар сурж байгаа 30 мянган оюутан тэднээс ядаж 300 энэхүү чуулганд оролцож өөрийн үзэл санаагаа илэрхийлж одоо нийгмийн хөгжил бидний залуучуудын одоо оролцоо нь илүү гарч ирэх хэрэгтэй. Тийм болохоор залуучуудад гэсэн илүү хөгжлийн хөтөлбөрийг илүү нээлттэй одоо бүх массаараа оролцох тийм хөтөлбөрийг бид нэр зохион байгуулж өгснөөр яг нийгмийн залуучуудын оролцоо нэмэгдэнэ гэж би харж байна. За баярлалаа. Гоё санал хэлж байна. За дахиж асуулт асуух тэр ард гар өргөж байна. Тэгээ панелаа хэдүүлээ дүгнээ дүндэрлээ. Сайн байцгаана уу бүгдэнд өдрийн мэнд. Залуучуудын оролцоо нийгэмд идэвхгүй байна гэж. За энэ дээр болохоор одоо хөдөлთა ажлын танхим бизнесийн зөвлөлд үлгэрлэж харуулж яах гэж ойлгож байна. Хоорондоо одоо ингээд харилцан ойлголцоод энэ шиг манай Монголд болохоор яг үнэт зүйлээрээ ч гэдэг юм уу одоо янз бүрийн одоо төрийн бус байгууллага холбоо гэх юм бол маш олон байгаа. Тийм болохоор тэд нэр өөрсдөө одоо нэгдэж ажиллах хэрэгтэй юм болов уу гэсэн тийм санал байгаа юм л да. Одоо энд их зөндөө олон одоо ингээд холбоод ч юм янз бүрийн төрлөөл сууж шээ тий. Тийм болохоор одоо цаашдаа ер нь яаж хамтарч ажиллах вэ гэдэг тийм шийдэл байна уу? Энэ тал дээр болохоор нөгөө нэг нэлээд амжилттай бизнес эрхэлж байгаа ч гэдэм үү. Нэлээд амжилттай яваа залуус яг хариулт өгдөлтөө Монголын залуусаа ингээ хамтарч ажиллая гэхээр надад яг өөр тулгарч байгаа зүйл гэсэн нөгөө жоохон ингээд нөгөө амбицтай залуус нь хувьтай амир эготой. Яг нөгөө сайн хэлсэн нөгөө бий л гэдэг үзэлтэй байгаад байдаг. Тэр үзлээсээ болоод юу гэдэг одоо нөгөө хүнтэйгээ хамтарчих юм бол нөгөө хүн сайн ангарах гэж байд юм уу те. Уг нь бол нэг дээр нэг хүн нэг тэнцүү 3 гэдэг зарчим уг нь бол ямаар байгаа даа. Тэгээд ерөнхийдөө бас маст харах юм бол ерөнхийдөө зөвхөн төрийн бас байгууллагад л ч гэдэг одоо зүгээр нөгөө амир хамтын ажиллагаа гэдэг зүйл чинь амир залуусууд айгу сул байгаад байгаа байхгүй юу. Одоо жишээ нь ингээд юу гэдэг юм. Одоо би ингээд надтай ингээд бусдаа туслах гэдэг юм уу эсвэл ингээд надад өөрийн мэддэг зүйлээ бусдаа хуваалцах гэдэг яг тэрийг хийж байгаа хүн бол маш их цөөхөн тийм залуусууд цөөхөн гэж бодож байгаа. Юу яах ёстой юм шиг байгаа. Нэг тийм бид нарыг холбох ижил үнэт зүйл те ижил асуудал ч юм уу. Одоо юу гэдэг би залуу эмэгтэй гэвэл залуу эмэгтэйчүүдтэйгээ ингээд ажиллах гэдэг шүү дээ те. Тэрэн шиг бид тавыг холбосон нийтлэг үнэт зүйл юу вэ гэдгээ хоорондоо аягүй сайн ярилцаж олж харах хэрэгтэй. Нийтлэг үнэт зүйлээрээ холбогдоод тэрэнд би хамаатай манай дөрөв ч гэсэн хамаатай гэдгээ ойлгочих юм бол хүссэн үсээгүй энэ хамтын ажиллагаа ингээд цаашаа явна. Тэгээ энэ дээр ямар нэгэн нөгөө ашиг сонирхол байх ёсгүй. Ашиг сонирхол ороод ирэхээр л угаасаа ямар ч ажил цаашаа явах боломжгүй болчдөг тий. Тэгэхээр ямар нэгэн ашиг сонирхолгүйгээр нийтлэг үнэт зүйлийнхаа төлөө нийтлэг үнэт зүйлээ юу вэ гэдгээ олж харах юм бол энэ хамтын ажиллагаа явах боломжтой гэж бодож байгаа. Сая жишээлбэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хилцүүлэг дээр ингээд урсгалаараа явж исэн шүү дээ. Тэгсэн чинь гинт манай ерөнхийлөгчөөс ингээд цоо шин төсөл гарч ирээд санал гарч ирээд тэр нь ингээд айгүй аюултай заалтуудтай болоод ирэнгүүт манай байгууллага санаачлаад бусад залуучуудын иргэний нийгмийн байгууллагуудаа
урайлаад ингээ хамтдаа юу болоод байгаа талаар ингээ сонсоод яг дид ажлын хэсэгт байсан хүмүүсийг урьж авчираад сонсоод ойлгож байгаа байхгүй. Тэгэнгүүт ардчлалд эрсдэлд орох гэж байгаа юм байна. Ардчлал байхгүй бол хүний эрх байхгүй болно. Гэдгээ ойлгонгуудаа тэр үндсэн хуульд иргэдийн оролцоо гэдэг сошиал кампейнийг бол бид нар яг 11 байгууллага нийлээд хийж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэрэн дотор бэлгийн цөөнхийн чиглэлээр ажилладаг байгууллага, бага насны хүүхдийн бэлгийн хүчирхийллийн эсрэг ажилладаг байгууллага, тэ эмэгтэйчүүд, залуу эмэгтэйчүүдийн чиглэлээр ажилладаг гэдэг янз янзын байгууллагууд байгаа байхгүй. Тэгэнгүүтээ бид нар ингээд тусдаа л ажиллаад яваад идэг байсан. Бидний нэгтгсэн платформ байгаагүй. Гэтэл яг бидний нийтлэг үнэт зүйл бол яг энэ ардчлал гэдэг зүйл байсан. Хүний эрх гэдэг зүйл байсан учраас 11 байгууллага бүтэн 2 сарын турш маш идэвхтэй нийлж ажилласан. Бүх улсын их хурлын гишүүдийг хувааж авч байгаа Twitter хаягийг нь олж агаад хизээч Twitter би бол Twitter хэрэглэж байгааг нэг 200 дагагчтай хүн баггүй. Тэгсэн чинь амар инээдтэй. Бүх улсын их хурлын гишүүдийг ингээл тааглал ерөөсөө тий. Та нар хуралдаа ирээч, хилцүүлэгтээ оролцооч, саналаа хэлээч, шүүхийн залтуудаа оруулаач, засгийн газрын залтуудаа авч үлдээч гэж ерөөсөө байнгын мессежээр бөмбөгдсөн чинь хоёр дахь хилцүүлгийн төгсгөлд юу болсон гэсэн чинь Конопн ажиллаагүй гишүүд чинь нөгөө гараа өргөж байгаад ингээд саналаа хэлдэг юм шүү дээ. Тэгсэн чинь Конопн ажиллаагүйний 3 4 гишүүн байсан чинь тэд нар яг бидний үгийг давтаж байгаа байхгүй. Бид нарыг залуучууд харж байгаа. Тийм болохоор иргэд харж байгаа. Бид нар өмнө нь хариуцлагатай авах хэрэгтэй. Тийм учраас энэ шүүхийн 3 залтыг би дэмжиж байна. Шүүгч утсан хүүхэлдэй бишээ дандаа бидний мессеж авч байгаа. Тийм учраас энэ 3 залтыг дэмжиж байна гэж хэлж байгаа байхгүй. Тэгэд яг ингээд бид нар нөгөө бүх үзээд хөл бөмбөг үзээд суудаг шиг бөөнөрөө ингээд нэг 10 хэдэн залуу ингээд нөгөө байгууллагуудаа төлөөлж ирээ суудсан. Тэгээ шууд улсын их хурлын чуулганыг үзээл дэмжигдсэн санал гараад явчихгоот бөөн баяр болж байгаа юм чи. Тэгээ тэнд бол жинхэнэ бид нар солидарити буюу те эв санааны нэгдэл гэдэг юм бол байдсан байна, бий болгож болох юм байна. Тэр бол нийтлэг үнэт зүйлээрээ л холбогдох хэрэгтэй байд юм гэж мэдэж авсан. За цаг богинохон байгаа учраас маш товчхон би өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээ. Тэгээд ер нь бол юу одоо бид нар энэ одоо тий яаж нэгдэж одоо энэ шийдэлд хүрэх вэ гэдэг. Тэгэхээр бид өнөөдөр шийдлийг юу гэхээр одоо төрийн бус байгууллага холбоо гэдгээр хязгаарлахгүйгээр ерөөсөө Монгол орон даяараа бид энэ дэр одоо ярилцах ёстой зүйл гэж харж байгаа. Өөрөөр хэлбэл бид төр засгийн оролцоог нэмэгдүүлж тэднэрт одоо бодлого журмын одоо өөрчлөлт, хууль эрх зүйн орчинг бүрдүүлэх тэр нөхцлүүдээр хамтарч ажиллаж ийж бид нар өнөөдөр энэ шийдэлд хүрч ямар нэгэн байдлаар одоо хөгжлийн урагшаа алхам гэж бодож байна. Тэрнээс бол ганцхан одоо хороондууд хоорондоо ажиллаад энэ байдал бол бас шууд шийдэгдэх асуудал биш байгаа гэж хараад байгаа. Зөвхөн миний одоо манай компанийн хувьд бол юу гэхээр 15 мянган хүн өнөөдөр энэ их том бүтээн байгуулалт дэлхийд одоо эхний 3-т орохоор энэ том бүтээн байгуулалтыг хийж яхад юу хамгийн түрүүнд одоо нөлөөсөн бэ гэхээр ерөөсөө л тэр компани үн цэн. Бид нар үн цэнээ маш сайнаар тодорхойлоод тэн дээрээ одоо бодлого дүрм журмаа боловсруулад тэрийгэ хэрэгжүүлээд л явсан тийм л хүм. Энийг хэрэгжүүлэх явцад бид нар хамгийн чухал юм гэхээр одоо аюулгүй ажиллагааны гүйцэтгэл байгаа. Тэгэхээр аюулгүй ажиллагааны байдлаараа бид нар нин тэргүүн явж чадж гэн. Өшөө одоо юу гэдэг хүндлэл ёс зүгээрээ нин тэргүүд явж гэн. Тэгэхээр би эргээд юу хэлэх гээд байна гэхээр ерөөсөө л энэ бол бидний л ажил учраас ус одоо төр засгийн оролцоог бол бас тодорхой хэмжээгээр аваад явах ёстой л гэж харж. За би бас хэлчихье та. 80-аад он хоцрох гэдэг. Би яг өнгөрсөн нэг 4-5 сар орчмын хугацаанд дээр айгүй том тийм нэг одоо нэгдэх хэрэгтэй яаж нэгдэх вэ гэдэг асуулт гарч ирж байна шүү дээ. Бид нар нэг хов хоосон юм газар очсон л доо 5-6 сарын 3-наас барилгын ажил эхэлсэн. Хандуур явсан. Одоо 80% явж байгаа байхгүй. Тэр бом 2 тэрбум 300 сая төгрөгийн төсөвтэй ажил байсан. Тэр бом 700 сая төгрөгийн маш олон хүмүүс ингээд хандвар босгоод өнөөдрийг 80% болгочлоо л доо. Одоо маш хурдан хугацаанд барилгын салбарынхаа өөрсдөө хүртэл гайх чинь ямар хурдан явбаа гэдэг те. Тэгэхээр энэ хугацаанд ингээд зүгээр 100 айл дээр очиход нэг портрийн жолооч хүртэл ахын фэйсбүүкээс харсан нэг 2.90-ээс яваад үгүй гэдэг ийм юмнаас эхлээд мянган төгрөгөөр ингээд тэр хавийн хүмүүс нэгдлээ, гадаадаас монголчууд нэгдлээ, Монголоос монголчууд нэгдлээ, 21 аймагаас, Увс аймагаас 5 шуудаа боорцог хийгээд сайн дурын хүүхдүүдэд чинь ингээд нэг хүн явууллаач гэдэг юм ингээд энэ өөрөө нөгөө ийм зүгээр яриа юм шиг боловч үнэхээр бас нэг юм зөв санаачлаг гараад ил тод байгаад ямар нэгэн ашиг сонирхолгүй нэг юм манлайлал байхад хүмүүс бас нэгдэж болдгийм байна гэдэг жишээнүүд л харагдаад байгаа юм л та.
Тэгэхээр бид нарт бод яг ийм олон зөв санаачлагууд тэгээд би бинийгаа хүлээн зөвшөөрөх аягүй чухал байгаад байгаа. Хамгийн сайн хийж чаддаг хүнээр нь хамгийн сайн хийж чаддаг юмыг хийлгэх гэдэг өөрөө аягүй чухал. Баахан зэрэг нэг чиг яг л нэг юмны төлөө мөртлөө бүгд өөр өөрсдийн толгойтой, бүгд өөр өөрсдийн тусдаа тэгсэн мөртлөө жижиг. Эдний бүгдийн нийлүүлэл уулна тэр ажилд нь маш том явж болохоор зүйлүүд олон харагдаад байгаа байхгүй. Тэгээ бид нар одоо жишээ нь байшин барьчлаа гэж бодъё. Энэ бол бидний зорилго байшин барих биш үү? Тэн дотор ямар үйл ажиллагаа явуулах вэ? Ямар агуулгатай байх вэ гэдэг. Тэгэхээр бид нар байшин барьсныхаа дараа хамгийн шилдэг энэ чиглэлийн сургалтын байгууллагууд, төрийн бас байгууллагууд дээр бид нар очиж санал тавьж байгаа байхгүй. За хөгжлийн бэрхшээлтэй хөлтийн асуудлыг бид нар үнэхээр мэдэхгүй. Бидний шал оролцохгүй. Та нар энд 20 жил явсан байна Монголд. Та нарт байр савыг чинь бид нар ингээд менежментийн гэрээгээр өгье. Та нарын урсгал зардал дулаан одоо энэ юм дээр чинь бид нар туслая. Та нар зүгээр яг энэ хамгийн хүнд нөхцөлтэй газар нь бид нар байрсан. Үнэхээр энэ маш олон хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байна. Та нар энэ ажлаа энд л хийчих. Та нарыг илүү хүчтэй болгоход чинь бид нар туслая гэдэг байр суурь байхгүй. Өөр сургалтын үйл ажиллагаа одоо эцэг эхчүүд рүү хандсан хандлагын гэтэл яг тэр ажлыг хэн хамгийн сайн гэж хийж байна. Түүнийг хүлээн зөвшөөрөөд хамтдаа түүнийг илүү хүчтэй болгохын төлөө салбар бид нар ингэж явж чадах юм бол энэ өөрөө маш сайн нэгдэл болоод маш сайн юм анлайлал болж чадна л да. Энийг бол хүмүүс дагах байхгүй. Тэгэхээр ийм байж болох юм биш үү гэж би бас хэлэх гээд байна л да. Одоо нэг яаж вэ гэдэг шүү дээ. Тэгэхээр нэг юм жижиг жишээ харагдаж байна биднэрт. Энэ бол маш олон салбар дээр ажиллах байхгүй. За баярлалаа. Би тэгээ энэ түрээд дуусгахгүй бол дараа нь дахиад нэг хэлцүүлэхтэй байна. Тэгээ та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд панелыг товч дүгнэхийг зөвшөөрнө. Басуур сахилын хэлснээр үе хоорондын зөрүү үхээс илүүтэйгээр үе хоорондын зөрчил гэж байд юм байна. Нэгт хоёрт нас бол тоо юм байна. Тэ? Энийг бид нар аягүйсан анхаарах хэрэгтэй байна. Дараагийн миний дүгнэж хэлэх зүйл бол залуусын оролцоо гэдэг маань өөр аягүй чухал юм байна. Хэдийгээр насны хувьд, тооны хувьд олуулаа байгаа боловч бид нар оролцоо баахгүйгээсээ болоод буруутан хин нэгнээс хайх, эсвэл нэг түрүүнээсэн детектив кино шиг юм бие биенээ хартсан үйл ихтгэлцэлд орсон юм зүйл рүү орд юм байна. Тэгээ хамгийн чухал зүйл бол бид нар яаж гэдэг асуултуудыг аягүй их слайдууд дээр ч гэсэн ингээд тавьсан баг шүү. Яаж гэдэг бол бид нар хамтын үнцэнэ буюу тэ нэгдсэн тэр үнэт зүйл гэдэг зүйлээ бид нар олох хэрэгтэй байна. Тэр нь манай амаарагийн хэлснээр өнөөдрийн сая дурдсанаар бол арчил хүний эрх гэдэг зүйл байна. Нэмхэн дахиад манай оюутлогынхан бүгдээрээ нам үл харгалзаа тэ компани нэр хүнд одоо төслийн үн цэн гэдэг зүйлийг дурдж байна. Ингээд маш олон зүйл үн цэнийг бид нар тодорхойлж чадчихжээ. Тэгээд өөрчлөлтийг өөрөөсөө бүгдийг залуучууд өөрсдөө өөрчлөгдөөд нийгмээ өөрчилцгөөё гэж уриалъя. За та бүхэнд баярлалаа. Панелистуудаа маш их баярлалаа.